Ер нь альва энэ донтолт болон энэ төрлийн хүмүүстэй ажиллаж байгаа саяын дурдсан төрийн бус болон бусад байгууллага бүх шатанда урт удаан хугацаанд гуйггүй ингэж наалдаж хамтран ажилласнаар л үр дүн гардаг юм шиг санагддгийг. Үр дүн төдийлөн алган дээр тавих шиг тийм хурдан гардаг. Яг үнэ. Тэгээ хамтын ажиллагаа учраас гэр та бүхэн нөгөө хүн маань ажил хамт олон өвөө эмээ хот ураг хадангууд ингээд олон хүний оролцоогоор энэ нэлээд хугацааны хувьд удаан үргэлжлэх болов би хараад байдгийг. За сайн байцгаана уу эрх мэнд сонсогчдоо үзэгчдээ. За та бүхэндээ өнөөдөр Хөхтөнгөр подкаст, за өөрчлөлт подкастаа ноёр 19 болон за Хөхтөнгөр радио FM-ээр явуулдаг. За мөн та бүхэн кириллээр бичээд бидний подкастыг төрштэйгээр үзэх боломжтой. За өнөөдөр миний туснаар бас сонирхолтой зочин ирсэн. Би өнөөдөр подкаст нэвтрүүлэгтээ өөрчлөлт гэсэн юм нэршлиг сайхан өөрөө бодож өгсөн байгаа. За өнөөдрийн миний зочноор эрүүл Монгол хүн үндэсний хөдөлгөөний сэтгцийн нийгмийн сэргээн засалт хувийн зохицуулагч бэ Түмэн Дэмэрлэх маань хүрэлцэн ирсэн байгаа. Ингээд урилгыг маань хүлээ авч хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. За баярлалаа. За би Түмэнхээ ерөөхдөө бас танилцаад нэлээд жил болж байгаа болж нэг айхтар хоёлаа ингээд суугаа дотн тэр ярилцжсэн бол баг. Тэ ингээл тохиолдоор таараад тэгэл нэг мэдээл хуваалцал ингээл явдаг байсан. Тэгээ өнөөдөр бүр таны хэрэг гаргаж зорж урьсан. Тэгээд би хоёрын талаар таныг одоо өөрөөс нь танилцуулаа. Та одоо эрүүл Монгол хүн үндэсний хөдөлгөөн ер нь хизэнээс энэ хөдөлгөөн эхлэв ямар үе шаттай явж байгаа юм. Одоо байршил хаана байдгийг энэ талаар мэдээл өгөө. За тэгэхээр Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлагаар эрүүл Монгол үндэсний хөдөлгөөн өрнөж хэрэгжиж байгаа. За энэ эрүүл Монгол үндэсний хөдөлгөөний нэг хэсэг энэ архины хэрэглээр бууруулах, архитан согтуурах эрсдэл зан үлээс хүн амыг урьдчилан сэргийлэх нэг ажил байгаа. За энэ ажлын хүрээнд 2022 оны 4-р сард 43 дугаар зарлиг гарсан байдаг. Ер нь энэ дундх эмэгтэй хүнд үзүүлэх тусламж үйлчилгээний хүртээмжийг нэмэгдүүлэх, тусламж үйлчилгээний чанарыг сайжруулах чиглэсэн засгийн газар чиглэл өгсөн захирамж гарсан. Энэ захирамжийн хүрээнд сэтгэс нийгмийн сэргээн засах тусламж үйлчилгээний төвийг нийслэлийн хан улд өргөт 24 онд нээж ажиллаулаад байгаа маа. Өнгөрсөн жил. Тийм өнгөрсөн жилээс нэгдсэн. Тэгээ ер нь бол бас би ганц нэг танилцуулга юуг л харж байсан болохоос ер нь дэлгэрэнгүй мэдээл төдийлээ авах. Гэхдээ бас хүмүүс мэдээлэлтэй байна. Энэ талаар ер нь мэдээл байна. Энэ эрүүл Монгол хөдөлгөөн гэдэг ийм одоо эмгэг томтолтын төрлийн хүмүүс тусалдаг. Зөвхөн ерөнхийлөгчийн санаачлагаар явагдаж байгаа юм байна. Хаан улд өргөт байрладаг гинэ гэсэн яриаг бол сонссон. За ер нь бол мэдээж энэ одоо хөдөлгөөний маань үйл ажиллагаа голтлон би нөгөө томтолттой болонтой сэтгэл зүйн эмгэгтэй эдгээр хүмүүс зориулдаг үйл ажиллагаа явуулах л байх гэж хараад байгаа. Ер нь та ямар дон хамгийн далд бөгөө тийм анзаарддаг дон хамаардаг гэж анзаардаг та өөрөө. За тэгэхээр ерөөсөө дондох эмгэг дотор нь хоёр бүлэг болгож хувааж үздэг. За химийн бодисын гаралтай дондох эмгэг, зан үлийн хүрээнд үүсдэг дондох эмгэг гэж хоёр хувааж үздэг. Тэгэхээр бидний одоо мэддэг одоо архитны асуудал, хар тамхины асуудал эдгээр одоо утаа тамхи уу никотины эмгэг маань одоо бодисын хэрэглээний шалтгаантайгаар үүсдэг дондох эмгэгийн төрөлд орно. За одоо сүүлийн үед одоо хүн амын донд бий болоод байгаа энэ мөрөөтэй тоглоомын эмгэг, за интернет, цахим донтолт гэдэг энэ бусад төрлийн хоолны эмгэг гэдэг энэ төрлийн эмгэг бол зан үлийн хүрээнд үүсдэг эмгэгийн одоо бүлэгт багтдаг. Тэгэхээр манай нийгэмд бол энэ архины шалтгаантай үүссэн энэ архин дондох эмгэг дарахалт маш өргөн хүрээнд одоо хүн амын өргөн хүрээг хамарсан байгаа. За хар тамхи мансууруулах бодис гэж бид ярьдаг тийм ээ. Энэ мансууруулах бодис буюу бодисын хэрэглээний эмгэг сүүлийн үед маш их одоо ихсэж байгаа. За тэрийг дагаад бас бусад төрлийн одоо зан үлийн хүрээнд үүсдэг тоглоомын эмгэг, цахим донтолт гих мэт юм бусад төрлийн эмгэгүүд ер нь хүүхэд залуусын хүрээллийн нэгэнд бий болцсон байна. Тэгэхээр энэ нэгэнт энэ одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллага одоо ангаах ухааныг өвчин гэж тодорхойлоод олон улсын өвчний ангилал бүртгэгдсэн бол иргэдийг энэ төрлийн өвчин эмгэхээс сэргийлэх бодлого зайлшгүй шаардлагатай болж байгаа. Тийм байна. Одоо жишээлбэл хүн өдөрт 6-аас 8 цаг одоо уцас ашиглахад л донтолтын одоо нэгэн төрөл болол явчихдээ юм байна. Тэгэхээр одоо бага насны хүүхд ч гэсэн нөгөө нэг бид хүүхд юм чинь тоглохгүй л явах тоглоомдоо хайртай байлгүй явах ингэлгүй явах гэдэг анзаараад байгаач нөгөө төдийлөн анхаарлаа өндөр тавихгүй боловч нэгэн төрлийн донтолт болт юм шүү дээ.
Утсыг бас нэг хэрэглээ маягаар штэ гэд хэрэглээд байгаа л ш нөгөө заасан цаг хугацаа ш тэдэс тэд насны хөлт хэдэн цаг тийм насан турсан гэдэг. Энэ нөгөө нэг бүр бас хамаараа донтолтын хэлбэр рүү шилжиж байгаа гэдгийг мэддгүй байна. Таны сая ярьсанчлаа. Мөн хар тамхи арх одоо эдгээр донтолтууд нь хүний нүдэнд харьцангуй ил байна те. Тэгэхээр энэ хүмүүс мэдрээд байна. Нөгөө талдаа утсыг бол яг төдийлөн донтолт биш бах. За моритой тоглоомч гэсэндээ хаяада гэж болоо жоохон андуураад байна уу. Тэ. За тэгэхээр ер нь арх усан бол хүний нүдэнд ил харагдаад байдаг. Говьтай авах ч юм үнэртэх мэдрэх байлаа. Нөгөө тоглоомд одоо маань мэдрэгддэг. Одоо санхүүгийн тал дээр яаж мэдэгдэх хэс те. Тэгэхээр ер нь энэ моритой тоглоомын эмгэгийг олон улсын өвчний 11-р ангилд бүртгэж авсан шүү дээ. Одоо моритой тоглоомын шалтгаан цэцэг зам төрхийн эмгэг гэдэг. Тэгээ одоо нэгэнт одоо өвчний ангилд бүртгээд үдсэн бол одоо тэр хүмүүст одоо чиглэсэн тэр төрлийн эмгэгтэй хүмүүс зориулсан одоо эмчилгээний одоо удирдамж стандарт зайлшгүй шаардлагатай болж байгаа. Тэгээ манай улсын хувьд хараахан одоо тэр одоо моритой тоглоом эмгэгтэй хүмүүст зориулсан эмчилгээний удирдамж, урьдчилан сэргийлэх тийм бодлого тогтолцоо бий бүрдэж амжаагүй байна. Энэ бол өөрөө шин төрлийн эмгэг учраас. За бусад одоо тэр интернет, технологи одоо дондхтой гар утас таблет одоо юу байдгийг энэ бол одоо хараахан тийм албан ёс бүртгэгдээгүй ч гэсэн ямар таач одоо хэтрүүлж хэрэгэлсэн хэмжээгүй одоо хэтрүүлж хэрэгэлсэн асуудлын үүднээс л одоо тэрнээс хамааралтай болж за тэрийг одоо интернет орчинд байхгүй бол уурладаг, уцаарладаг тийм ээ зам төрхийн өөрчлөлт орж ийн гэдэг маань энэ өөрөө эмгэгийг шинж илэрч байгаа гэж үзэж байгаа. Тийм ээ. Одоо яг бид тэр ярьж байгаа асуудал бол ер нь Монголд хамгийн төгөөмөл байгаа донтолтууд л гэсэн үг. Арай ил тий анзаарэгдэж байгаа. Ер нь бол энэ чинь дотроо бүр одоо номыг ч гэсэн хэдий уншиж тань мэдэх гэдэг талаасаа боловч бас номыг хит уншаад энэ донтолтын хэлбэрээр шилжчихдэг юм байна. Тэгэл нөгөө дэлгүүр хошоо мөнгө төрөхгүй байж хамтаараа хийсдэг. Орой ууч ингээд бүрхий болохоор өөр юм гэхгүй ингэж гарч одоо зориггүйгээр тэнтэгдэр гэдэг ингээд олон төрлийн донтолтууд байдаг юм байна. Таны түрүүн ярьсанчлан би бас одоо энэ хүн ирэхэд тэр нэг бас ажил сургалтын юугаар явж яхад бас юм төрөлцсөн маягаар тэдэн зориулсан одоо алкогол бол энэ тэсүүн тий энэ юу л нэг энэ за энэ тэсүүн номынх нь энэ тэсүүн за одоо тэр дэлгүүр хоршоо хэсгүүд нь энэ тэсүүн зориггүйгээр орой үжиж тэндэг нь энэ тэсүүн гэдэг яг төрөлчг нь хог хүн нөгөө өөрийгөө олж хараад өөртөө ажиллахад арай цаг хугацааны дөхөө юм уу да нөгөө андуурж одоо өөр томдлтын төрөл рүү бас яахгүй гэсэн бодол над төрж ирсэн. Явандаа энэ бол яг энэ эрүүл Монгол хүн хөдөлгөөний хэмжээнд бол энэ маань ингээд биелээ болоод үр дүн гараад ирвэл бас ингээд төрөлжөөд явах боломжтой л байна. Тийм. Ер нь бол тийм л дээ. Энэ дундах юм гэдэг нь өөрөө шинжлэх ухаан шүү дээ. Би даасан шинжлэх ухаан. За бид одоо юу гэдгийг амьдралын буруу хөвчлээс үүдэлтэйгээр л одоо бий болж шүү дээ. Замбраагүй хэрэгжилж гин, замбраагүй архиулж гин, замбар одоо тэрийг харт амхмаас сурвал бодис сэтгцэнлүүд ийм бодисыг одоо сонирхлын журмаар хэрэглээд нэг л мэдхэд тэрний иргэшилд орж ийн гэдэг л биеийн хувьд сэтгцийн хувьд оюун санааны хувьд хараат байдал ороод тэгээ тэр бодис одоо гэдэг юм уу одоо тэр гар утас таблет хэрэглэхгүй бол одоо биеийн хувьд одоо сэтгэл санаад докторгууддаг, ууралдаг, уцаарладаг зам төрхийн өөрчлөлтүүд бий болж байна. Энийг одоо ийм байдалд хүрэхгүй тулд одоо бид нар эцэг эхчүүдээс эхлээд одоо сургуулийн орчин за төрөөс тодорхой хэмжээний бодлогод шаардлагатай болж байна л да. Тэгж байна. Одоо та бүхэнд бол 24 онд үйл ажиллагаа хийснээс хойш голчлон ер нь ямар асуудалтай хүмүүс танах руу хандж байгаа юм. Тэдгээр хүмүүс та бүхэн бас одоо үйлчлэгээний хувьд хүндээ тохируулах болоодлынх багта үйл ажиллагаа явуулах халтан хата ярилцж эхлэхээс эхлээд хүнээ тань мэдхээс эхлээд ер нь ямар төрлийн хүмүүсийн хөвчлэн арай дийлэх нь хандаад байна. За тэгэхээр манай төв анх одоо архины асуудалтай буюу архин дундх эмэгтэй хүмүүс тусламж үйлчлэгээ үзүүлэх чиглэлээр одоо нэгдэжсэн. За үйл ажиллагааны явцад бусад төрлийн донтолттой хүмүүс хандаж эхэлсэн. Тэгэхээр ерөөсөө энэ дондох эмгийг эмчилгээний харгачл бол ерөө сэтгэл засал зам үеийн эмчилгээ байдаг учраас одоо ялгахгүйгээр одоо бид нар тэр төрлийн эмэгтэй хүмүүст хүлээж авч тусламж үйлчлэгээ үзүүлж эхлэдэг байгаа. Тэгэхээр ер нь яагаад сэтгцэн нийгмийн сэргээн засах төв гэж нэрлэгч. Тэгэхээр энэ өөрөө дондох эмэг чи өөрөө сэтгцэн өвчний ангилд бүртгэдэг учраас бид нар одоо сэтгцийн хувьд, нийгмийн хувьд дэмжлэг үзүүлэх одоо чиглэл бүхий одоо энэ сэтгц нийгмийн сэргээн засах
тусламж үйлчлэгийг л одоо иргэдэд үзүүлж байгаа юм л да. Тийм. Яг үндэ бол зөвхөн энэ архины амралтай хүмүүс туслана гэж байхгүй чинь давхар дээр нөгөө архиа дагаад бас өөр төрлийн донгууд нөгөө хүнд маань бас асуудал үүсгэсэн байх магадaltaй. Тэгэхээр ер нь хандж байгаа хүмүүс маань голчлон мэдээлэл хаанаас авч ирж байна? Захин орчноос авч гин үү? Дам хүний амаар дамжиж ирж гин үү? Эсвэл эмнэлэг эмчилгээ, баримтлагаа үйлчлэгээний газраас ирж гин үү? Ямар байдлаар та нартай холбооч ирж байна? За тэгэхээр ер нь бол Эрүүл Монгол үндэсний хөдөлгөөнөөс одоо энэ сэтгцийн сэргийн засах тусламж үйлчлэгээ үзүүлэх энэ тогтолцоог таниулах ажлыг үе шатаар 12 өнгөрсөн оны 12 сар энэ оны 1-р сард нийслэлийн бүх төвөргүүдэд танилцуулах одоо төрийн сэргэний байгууллагын одоо байгууллага танилцуулах, салбар хоорондын уялдааг одоо сайжруулах ийм зорилго бий сургалтыг зохион байгуулсан. За тэгэхээр бүгд мэдээлэлтэй бас одоо хуулийн байгууллага, эрүүл мэндийн байгууллага, нийгмийн хамгааллын байгууллага, олон нийтийн байгууллага гэх мэтчлэн. Тэгэхээр бидний хувьд өнөөдөр одоо шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын хараа баримтлах төвөөс одоо ямар нэгэн байдлаар зөрчлийн хуулиар одоо баримтлаганд байж байгаа одоо суллагдаж гарч байгаа хүмүүс ирж байна. За эмнэлэгт одоо ордлого шаардлагын одоо эмчилгээ хийлгээд гарч ирж байгаа хүмүүс ирж байна. За нийгмийн одоо хамгааллын одоо байгууллагуудаа жишээлбэл одоо нийслэлийн засаг даргын дэргэдэх нийгмийн хамгааллын тусгай төвгүүд одоо орон гэргүй иргэдийг нийгэмшүүлэх үйл ажиллагаа явуулдаг байгууллагаас өөрснөө одоо машин гаргаж зорилт төлөвлөгийн иргэдэд манай төв рүү өдөр болгонд зөвөрлөж одоо сэтгэл заслын эмчилгээнд оруулах юм ажлуудыг хийгдээ явж байна. За энэ нийслэлд өөрөө энд ганц одоо хаануул дүүрэгтийн төв ажиллаж байгаа биш. Одоо цаашлаа одоо бусад дүүргүүдэд дараагийн одоо төвүүд байгуулагдах, орон нутгуудад байгуулагдах ажлуудыг хийсэн. Өнгөрсөн 7 хоногт Увсан аймагт Увсан аймгийн иргэдийн төлөөлөгчтэй ур засаг даргын хамгаалал газар эрүүл мэндийн одоо газраас санаачлаад сэтгцний сэргийн засах тусламж үйлчлэгийн төвийг байгуулахаар хөтөлбөр халамж үйлчлэгийн төв дээр байрны тогтчлтын ажлыг, засвар үйлчлэгийн ажлыг эхлүүлсэн. Тэнд ажиллах боловсон хүчнийг одоо манай төвөөр дамжуулаад сургаж мэрэгшүүлэх. За тэгээ тэр төвд ажиллах боловсон хүчний одоо цалин хүсний асуудлыг орон нутгийн зүгээс зохицуулахаар бүрэн шийдэгдсэн ажлууд явагдаж байгаа. За мундаг баяр хүргээд байна. Энэ ингэж хамгийн алслагдсан аймаг Увсан аймгаас эхэлж ийн гэдэг чинь цаанаас санаачлахад бас төхөөтэй. Тэгээд эдгээр аймаг одоо бүсчилсэн маягаар аймагуд сумдууд хоорондоо харилцаа холбоогоо үүсгээд ингээд нөгөө нэг сургалтын авлага, за мэдлэг туршлага, хүмүүсээ хоорондоо солилцох, зочлох, тэмцээн уралдаан зохион байгуулах тий. Ингээд нөгөө нэг хорц урсаасаа холдоо донтолтынхаа байдлаас ангижаар тэрхэд мэдээж эрүүл харилцаанд орж хайртай гэр бүл ажил хамт олон тий. Ингээд сургууль соёлтой нийгэмшээ явдаг шүү дээ. Тэгэхээр яг энэ шат руу хөтлөж байгаа учраас бусад аймагуд руу бол тархан одоо хурдан байр суурь олох бол бүрэн боломжтой гэж харж байгаа. А энэ хөдөлгөөн үүснээс хойш бас нэлээ бас нийгэм томхон хэмжээний юм мессеж юм шторк төр бол явсан ба. Тэ би бас телевизээр дээр харж байсан. Ер нь бодит түүхтэр одоо жишээлбэл танаа дээр нөх олон хэдийн хэмжээний хамрагддаг юм хоногийн хугацааны хувьд. Ер нь бол манайх 21 хоногийн хугацаанд донтолтын эмчилгээний хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. Хэвтийн эмчилгээх үгүй юу? Энэ өдрийн эмчилгээ, сэтгэл засал, таны мэд хөв зам үеийн эмчилгээ. За манай ард иргэд нэг юм ойлголт байна. Эмнэлэгт хэвтээд одоо энэ архины асуудлыг шийдэх. Хордлого тайлаад. Эмнэлэгт хэвчвэл асуудал шийдэх чинь гэж байна. Эмнэлгийн тусламж үйлчлэх шаардлагатай. Биеийн хувь зөөр арилгах одоо хордлого шаардлагатай. Магадгүй зарим хүмүүс одоо дэлгэрээ буюу солиорлын шинж тэмдэг илэрсэн бол тэр чинь эмнэлгийн тусламж үйлчлэх зайлшгүй шаардлагатай. Эмнэлгийн тусламж үйлчлэгийг авсны дараа тэр хүн яах вэ? Энэ өөрөө сэтгцийн өвчүүд учраас сэтгэл заслын одоо тусламж үйлчлэгээ зайлшгүй шаардлагатай. Тэр гол одоо дондох хэмгийг ангаах, эдгэрүүлэх гол түлхүүрч нь сэтгэл засал. Тэгэхээр 1940-ад оны сүүл үеэс Америкийн нэгдсэн улсад одоо бий болсон Миннесота мужид бий болсон 12 алхамд одоо сэтгэл заслын эмчилгээний хөтөлбөрийг манай улс ч одоо ахмад үеийн эмч мэрэгчлэлтүүд маань 1993 оноос эхлээд нутгшуулж хэрэгжүүлж гисэн. Энэ хөтөлбөрийн хүрээнд бид нэр дондох хэмгийн эмчилгээг тусламж үйлчлэгийг иргэдэд төлөвлөж байгаа. За ганцхан сэтгэл заслын тэр 12 шатлалтай эмчилгээнээс гадна бусад төрлийн сэтгэл заслын элементүүд одоо урлагийн сэтгэл засал, хөдөлмөр засал, йог, бясалгал, ховс одоо тий орчин эмчилгээ, спорт, аялал зугаалга гэж цогцоороо шийдэж байгаа энэ тусламж үйлчлэгээ гэж ойлгож байгаа. Үндсэндээ ангахаас бол баг би өмнө бас нэг нэвтрүүлэгтэр дуржсан 20% баг шалтгаалж байгаа. Шаардлага хордлого тайлах тий биеийг эрүүлжүүлэх, тамиржуулах одоо энэ эмчилгээний үйлчлэгээ хийчих үлдсэн 80% бол одоо нэг нийгэм хамт олон
ар гэр байна. За тэгээд ер нь бол яг зөв өөрөөс шалтгаалах. Сэтгэл зүгээс шалтгаална. Тэгэхээр энэ яг үндсэнд бол сэтгэс нийгмийн сэргийн засах төв гэдэг нэр нь бол яг энэгээрээ ялгарч байгаа юм. А бид бол хүнээ амьлэгтэй байчаал хариуцлал үлдээдэг. За энэ нөхрийг архинаас нь холдвол, тоглоомноос нь холдвол, хар тамхинаас нь холдвол манайх одоо ингээл эрүүл хүнлэж аавна гэдэг. Нөгөө хүн махан бие имжлүүлээд ингээд сэргэлт авсан гэсэн үргэлжлүүлэн сэтгэл заслын сургалтын хичээлүүд явахгүй байгаа учраас дахин нөгөө нэг хэрэглээнд өртөх магадлал нь өндөр байгаа юм тий. Ер нь бол энэ дондох эмгийн одоо уншийн одоо тодорхойлт юм шүү дээ. Архив шиж даймжрах явцдаа эдгэрэл засралт хүрэхэд цаг хугацаа шаарддаг. Маш их дахилт өгдөг эмгэг гэж тодорхойлсон байдаг. Тэгэхээр насны туршдаа нэгэнт дондох эм аливаа ямар төрлийн нэг дондох эмгэгтэй болсон насны туршдаа гам барьж амьдрахаас өөр гарцгүй болчихж байгаа байхгүй. Яг үнэ. Гам барихын тулд яах вэ гэхээр нөгөө л хүний сэтгэл санаатай холбоотой учраас сэтгэл хөдлөлийн доктортой бүсөө одоо сэтгэл хөдлөлийг хянж удирдах тэр арга барилт хүн суралцах хэрэгтэй болж байна. Маш их амархан гомддог, амархан ууралдаг, амархан баярлдаг. Би бол одоо Хөгтөнгөр подкаст маань үзэх сонсогчтой хүрээ төдийлөө удаагүй ч гэсэн би одоо нуулахгүйгээр өөрийгөө бас нэвтрүүлгийн дундуур дөрдөж явдаг. Бас тодорхой хэмжээний хэрэглээтэй байсан. Татгалцаад одоо ингээ 13 жил болж байгаа. Тэгэхээр яг эннийхээ хүрээнд бас бусад залуучууд болон бусад одоо тохируулан хэрэглэх гээд бас чадахгүй байгаа хүмүүст нөлөөллийн болон те нэг юм мессеж өгөх юмсан гэсэн ийм маягаар энэ подкаст нэвтрүүлгээ өөрчлөлийг шинжилгээд ингээд хийж эхлээд одоо үндсэндээ та бол миний 2 дахь зочноор өргөд ярьж байгаа. Би 1-р зочноороо Алтан зул гэдэг эмчигээ урьж битээр оролцож ирсэн. Ер нь энэ альва донтолтод өртөд байгаа хүмүүсийн анхны бас нэг анзаарагдахаар шинж тэмдгүүдийг мэдгэтгэв. За мэдгэдэл эрэгтэй эмэгтэй одоо бүх насны хүн дээр. Ер нь бол энэ дондох эмэг үүсэх шалтгаан гэж биш тийм ээ. Зүгээр нэг өдөр төлөвлөж байгаа л тэр хүн одоо архины асуудалтай ч юм ард түмний асуудалтай болчихгүй. Тэгэхээр ерөөсө дондох эмэг өртөх одоо үндэс суур юу аа гэдэг. Тэгэхээр ерөөсө шинжилгээний талаас тайлбарлаад үзэхээр хүүхэд наснаа тавигдсан гэж үздэг. Ерөөсө хүүхдийн төлөвшлийн нас бол 3-5 нас гэж барууны одоо энэ дом сэтгэл зүйч сэтгэл судлаачид одоо энэ салбарын доктор одоо тодорхойлж томьёолдог. За хүүхэд наснда аливаа асуудлыг даван туулах одоо сэтгэлийн хаттай тий өөрийгөө бусдад ойлгуулах тийм нээлттэй харилцаанд орох тийм чадамжийг төлөвшүүлэх. За нөгөө талаасаа хүүхэд наснда одоо сэтгэлийн шарах авсан дарамт хүч хэрхийлэл тийм ээ айдас төгшөөрт одоо авсан травм гэж яриад байдаг тийм ээ. Ийм одоо хүүхдүүд насанд хүрсэн хойно дондох эмгэгт өртөх одоо магадлал маш өндөр гэдгийг энэ дондох эмгэгтэй хүмүүсийн дунд явуулсан судалгаагаар харсан байдаг. Бүр арай илүү биш, бүр маш өндөр гэж хардаг юм тийм. Тэрнээс нэг 10 жилийн хонхны баяраар амс чихлэл архинд орцсон гэж яриад байдаг шүү дээ. Тэгж ойлгож болохгүй. Урагшаага хүүхэд наснд өмнө бэлтгэжсэн. Өмнө бэлтгэжсэн. Одоо нөгөө багтаа зүүн бэлэг хажуудчээ тий одоо нэг яг цаашин дээр нэг яриандаа дурддаг шиг бид нар нөгөө томчууд хөдөлгөөн хүүхдээ хажууд ингээл дуулж хурдаал инээж өхрөөл эргэлж явахдаа хүүхэд юм чи юугаа мэдхүү гэдэл одоо тэгэл поголдоо зодолдоод эхэлдэг. Тэгэхээр энэ байдлыг чи үнэрлэх байдлаас харах байдлаас хүүхэд гимтээд энэ тэгэхээр зүйлүүд бараг бэлтгэж явж идэг бахна шүү дээ өрхий тий. Тийм. Тэгээ яг нөгөө өөрөө чи одоо нас үеийн төрсөн хойно нэг юм эрхэн нэгдэж эрхэн нэгдээд за нэг согтруулгандаа хэрэглээд үздэг. Тэгэн гот хөрлийн процесс явагдангууд тэрнийг одоо ойрхон давтамжтайгаар хэрэглэх гэж одоо байнгын давтамжтай хэрэгжилж явсаар бол нэг л мэдхэд тэрний иргэшилд орсон. Тэгэхээр ялангуяа эмэгтэй хүн бол архин дондох өвчнөөр өвдөх юу богино хугацаанд эдгэрэл засрал авахдаа маш хүнд төрлийн өвчтөнд ордог. Одоо юу нэ тий. Тэгээд амьдрал дээр бол нэг эмэгтэй хүн чинь бас нэг юм сайтай төвчээртэй бол бас нэг төвчээртэй амьдралыг аваа явдаг тий. Тэг. Эр хүний ноён нуруу тэгээ байхгүй болдог гэдэг. Яг энэ дондох эмгийн эмчилгээний үр дүн дээр бол эсэргээрээ харагддаг юм байлээ. Ганцхан Монголд биш л тэгээ гадны улс орнуудад бас тэгж үздэг юм байлээ. Эмэгтэй хүн 3 жилийн дотор илүү би архины бараг хамааралтай болох магадaltaй. Ер нь бол альва хүн зөв архин дээр жишээ авахд анханасаа тэгж асуудал өртнө гэж уухгүй л тохируулан хэрэгжилж байна, зохицуулж байна, ажил алба бүтээж байна, бизнес наймаа сайжруулж байна, баярс тэмдэглэж байна, тохируулаад хэрэгжилж байна. Би ямар хүнээс юугаар хүний юм хэрэгжилж байгаа ч гэсэн маягаар ингээ хамгаалалтаа маягаар ууж эхэлдэг. Тэгээ би бол эмэгтэй хүн баг өргөжлүүлсэн маягаар хэд хурдтай бол баг 3 жилийн дотор хамааралд орчдөг. Харин эсрэгээр эрэгтэй хүн баг 5 жил болж ээж хамааралд өртсөн байдаг. За насанд хүрч байгаа саяын тарийн ярьсанчлаа 18 19 насны гол болохоор 3
юу гэсэн бэ 1-2 жилийн дотор гэлөө баг асуудал орчдөг. Тэгээ гарахтаа барыг хүндрэл нь эмэгтэй хүн дээр дуудашраад эрэгтэй хүн дээр арай үр дүн бас гайгүй гарах магадaltaй гэж илүү. Нэг тийм зүйл сонсчихсан санагдаад авчлаа. Нотлогдсон зүйл л дээ. Тэгэхээр ер нь бол зүгээр ингээд дэлхийн төвөг аваад үзэхээр ялангуяа энэ архитект өвчин гэдгийг таниулахад онцгойлж одоо оролцсон нэг алдартай эмэгтэй байдаг. Марти Мэн гэдэг. Энэ хүн бол өөрөө архин дундах эмэгтэй байж 1939 онд хордлого шаардлагын улмаас одоо хордлогын төвд хүрэгд ирсэн, эмнэлэгт ирсэн. За тэгээд эмчилгээг хийлгэж явах одоо явцад нь гаднаас нөгөө архины асуудлыг даван туулсан. Бидний нөгөө монголчуудын сайн мэддэг буюу аагийн хүмүүс ирээд тэнд одоо өөрийнхөө нөгөө нийгэмлэг үзэл санаагаа ярьсан. Тэр хүмүүстэй тэр хүн гараад нэгдсэн. За энэ хүн өөрөө энэ архин дундах өвчнийг даван туулахаас гадна нийтэд нийгэмд хүн төрөлхтөнд архитал ёс зүй гажуудал биш архитал өвчин юм гэдгийг таниулахад онцгойлж одоо оролцсон. Дундах хэмгийн одоо энэ салбарын мэрэгжилтнүүдийн нэр хүндтэй байсан нэг юм эмгтэйгийн түүх бий. Тэгэхээр өөрөө асуудлаа даван туулаад хожим нь энэ хүн Америк нэгдсэн улсын сенатч ажиллаж байсан Хейз гэдэг хүнтэй хамтарч архин дундах өвчнөөс урьдчилан сэргийлэх архин дундах өвчнийг нөхөн сэргийлэх цогц хуулийг конгрессээр батлуулсан. За энэ хүний одоо санаачилж хэрэгжүүлсэн энэ хуулийн үзэл санаан дээр тулгуурлаад дэлхийн бус орнууд одоо хүнлэг эндрэггүй зарчимд суурилсан эмчилгээний хөтөлбөрүүдийг хуулиудыг боловсруулж гаргасан түүх бий. Тэгэхээр энэ бол ерөөсөө одоо 1956 онд энэ өвчин гэдгийг хүлээн зөвшөөрч хүн төрөлхтөнд архиталт өвчин юм байна. Энэ бол хүмүүжлгүй боловсруулгүй одоо ёс зүйгүй хүн хэрэгэлдэг энэ үзэгдэл биш гэдгийг нийтэд таниулсан байдаг. Тэгэхээр одоо 69 жилийн тэртэл Америкийн нэгдсэн улсын анагаах ухааны нийгэмлэгээс зарласан. Тэгэхээр өнөөдөр манай нийгэмд 69 жилийн тэртех Америкийн нийгэм үзэгдэл байгаад байгаа байхгүй юу? Тийм. Одоо байгаад байгаа. Уугаад байгаа хүнийг ч надад энэ болж бүтгөө нөхөр талаас нь хардаг. Нөгөө хүмүүс нөвчтэй болцсноо ч мэдэхгүй уламл уугаад өвчнөө даймжруулаа яваад байдаг. Тэгин чинь айхтар тийм нэг үе дамжаад нөгөө одоо юу гэдэг вэ нөгөө удам дамждаг юм өвчин бол биш. Ихэнхдээ бол миний анзаараад байгаас олдмол болов гэж би анзаардаг юм. Гэр бүл ах хоёр хөтөлд. Одоо найр хорим ихтэй баяраас ихтэй манай улс их орн шиг нэлийн юм олдмол талтай болоо гэж боддог. Хоёр тийм эрэгтэйчүүд маань бол төдийлөн өөртөө одоо эрэгтэй эмэгтэй ихгүй ажил энэ томлтын хэлбэрийн асуудал хамааралтай болчиход гэдгийг хүлээн зөвшөөрөхгүй. Бусад байгууллагууд хууль тогтоомж гаргаад хүмүүс рүү хандсан хандлагатай үйл ажиллагаа хийгээд тахт очиж зориг гаргаж шийдвэр гаргаж оролцох боломжгүй байт юм байна. Тэгээд одоо яалтчгүй нөө эрүүгийн элемент хуулийн хариуцлага хүлээгээд баримтлагаанд очих юм уу? Албадан эмчилгээ шоронд хоригдоход эрхээ асуулгатай. Ийм үедэл энэ муу хар усыг яагаад ингэ хэтрүүлчихвэ? Яагаад ингэ ч үү? Ер нь энэ улс миний төлөө юм хийхгүй маа. Энэ гендер ярьдаг, тэ хүний эрх ярьдаг, энэ янз бүрийн сэтгцэн эмнэлгүүд ер нь яагаад хүн лугаа хандсан юм хийхгүй байж ингээд биднийг ийм байдалд оруулчихвтаад ирсэн юм их гомдолт хийсэн маягтай байдаг юм байлээ. Би бас нэг уулзч учирч ярилцж ирсэн. Тэгвэл энэ нь бол үндсэндээ гарц гаргалгаа байна, эдгээр төвүүд байна, дүүргүүд байна. Одоо яагаад халамж байдгийг, яагаад нийгмийн ажилтнууд байдгийг те эдгээр хүмүүстэй зорж юм үйлчлэл надад үйлчлэгээ өгөөч. Надад нэг юм анхаарал тавиач. Би хаана хандах боломжтой вэ гэсэн юм. Гарц гаргалгааг өөртөө төдийлөх хайхгүй байна. Нийгэм болон гэр бүл намайг хайртай хүмүүс мань хайчлаа гэд бүр цаашаа явчихад байл та. Тэгэхээр энэ талаар амар хөдөлтэй байдаг. Тийм. Тэгэхээр ер нь бусад төрлийн өвчтөд одоо бие махбодын өвчтэй гэдэг өвчин төр жишээ авалт. Одоо жишээлбэл хотод нэг шархлаа өвчнөд боллоо, уншлагдлаа. Имлэгт очдөг үстэй бид нэр хөшлүүлж идэг. Имчилгээний дараа яах ёстой вэ? Гам барина. Шарсан хайрсан. Яг тэрнтэй адилхан процесс шүү дээ. Ерөөсөө замбараагүй нөгөө арх тарс хэрглэж явсараа бол нэг л юм тэрний иргэшилд орсон. Тэр нэгэнт одоо өөрөө тэр асуудлаа зогсоож шийдвэрлэж чадахгүй байгуул мэрэгжлийн байгууллагууд мэрэгжлийн хүмүүсээс дэмжлэг авч имчилгээнд хамрагдах хэрэгтэй. Имчилгээний дараа яах вэ гэхээр нөгөө гам барих тийм ээ? Өөрийгөө таньж мэдэх, өөрийгөө олж авах сэтгэл хөдлөлөө хянах удирдахаас эхлүүлээд энэ яг орчныг л одоо тэр сэтгс нийгмийн зэргийн засах тусламж үйлчлэг үзүүлж байгаа төвөдөл өгöd байгаа юм л да. Ер нь бол хүмүүс бол их амархан боддог. Нэг арх уухгүй байна гэдэг архинаас гарна гэж яриад идэв шүү дээ. Манайх архинд орно, архинд гарна. Тэгээ өвчнөд орно, өвчнөд гарна гэж ярихгүй ч тэгэхээр энэ сонголт сонгохгүй бас тийм энэ өвчнийг тусах, энийг тусахгүй гэдэг төлөвлөж байгаа тэр өвчт болохгүй. Тэгэхээр өөрөө ер нь хүсэх хэрэгтэй. Тэгээд энэ өвчнийг даван туулахад бол
өргөс авахтай адилхан зүйл биш. Энэ бол насан туршдаа одоо өөрийгөө өөрчлөх, өөртөө хяналт тавих тийм процесс гэдгийг л ойлгох хэрэгтэй байна. Тийм, ер нь бол эдгээр зүйлүүд яг саяны одоо сая таны ярьсан дээр бол зөвхөн өөрөө ингэж хичээхээс гадна одоо хамт амьдардаг хүмүүс. Аав ээж, хань ээж, өөр хүүхэд, за хамт олон бас найз зөвхт. Эдгээр хүмүүсийн бас хүчин чармаалттай байж энэ асуудлаас гарах уу би хараад идэг. За нөгөө маань хичээгээд идэг, нөгөөдөл маань бас урамшуулдаг, бас ихтгэл өгдөгөө. За нэг 500-аас яваад банк руу шилжүүлчихдэг гэхээр за эвгүүдээ наад чи хэцүү шүү болно тойроо нөгөөдөлтгөө нийлчин гэдэг юм уу. Тэгэхээр ийм байдлыг үүсгээд өөрөө асуудал өртсөн болохоор анхнээсээ баг найз нөхдөхийн хэмжээнд эхлээд хязгаарлалт баг энэ сонголт хийх төвшөнд очиж байна. Арх ухаа болохоор найзгүй болчих гээд идэг шүү дээ. Тэгэхээр зэрэг эрүүл амьдрахаас бас найз нөхдөд хүрээл хэрэгтэй болно тий. Тэрэн дээр сонголт хийх болж байна нөгөө маань. Тэгэхээр ер нь ягаад тэр хүмүүс ихтгэл өмчлөө гэж одоо дэлгүүрлөө мөнгө өгч одоо хүнсний зүйл авах, худалдаж авах итгэл өгөхгүй байна. Ягаад тийм байдалд үүсв? Тэгэхээр энэ өөр архитект өөрөө ганцхан одоо ууж байгаа хүний асуудал биш, гэр бүлийн өвчин учраас тэр хүмүүс ч гэсэн ихтгэл өмчлийн хувьд бол зан төрхийн хувьд ч бол өөрчлөлт орсон. Давхар амарлын асуудал. Тэгэхээр гэр бүлийн эдгэрэл бас зайлшгүй шуурдаг. Шаардлагатай бол. Тэгэхээр манай төв дээр дан ганцхан дундах эмэгтэй хүмүүс биш, дундах эмэгтэй хүмүүсийн одоо гэр бүлийн гишүүдэд одоо сэтгэл засал зан үйлийг өөрчлөх одоо энэ тусламж үйлчлэх бас хэрэгжиж байгаа. Хамтаран шийдэх бол. Тийм асуудал шүү дээ. Хамтаран нэг хүмүүс хичээгээд идэг. Гэр бүлд нөгөө уцаар ойлголт байхгүй. Гомдол, хорслол, нөгөө итгэлцэл байхгүй. Сая миний хэлсэнчлэн нэг 500 өгөөд юмд явуулчих гэхээр итгэж өгөхгүй. Тэгэхээр нөгөө хүмүүс маань гомддог. Би хичээсээрээ та нар намайг нөгөө ууж ижсэн байдлаар маань зүүрлээд гээд ингээд архины хувьд ингээд. За хард амхийг бол төдийлөн мэдэхгүй ч гэсэн нэлийн талд хэлбэр юм багт. Нөгөө яг ингээ үнэртэх байдлаараа мó гой тавих байдлаараа юм хангацж хэмэгчих одоо энэ байдлууд нийгэм төдийлөн ил биш болохоор хүмүүс мэдэхгүй байна л та. Тэгээ яг нөгөө нэг дуу аваа орилон хашгираантай нэг юм итгээд сонин үйлдэлийн сошиал орчноор явах юм уу? Ямар нэгэн байдлаар одоо цонхаалгаар хашгичхад анзаарагдаж юм үнэртэхгүй байгаагаар нэ ингээд энэ хүн юм биш үгээд зүйлүүд нэлээх хар тамхи асарх яригддаг боллоо Монгол улсын хэмжээнд. Ер нь бол хүүхд залуучуудын өмнө хэрэглээ бий болцсон тодорхой шүү дээ. Тэгэхээр яг хөр нэг хууль бус энэ чинь хуулиар хоригдсан төрлийн бодисон шүү дээ. Тэгэхээр хууль хүчний байгууллага анхаарал хандуулах зайлшгүй шаардлагатай. Нэгэнт одоо тийм хард амх мансууруулах бодис сэтгцнэлүүд ийм бодисын хамааралтай болцсон хүнийг одоо бид нар эмчлэх, эдгэрүүлэх тэр үйл ажиллагааг л одоо хийх шаардлагатай болж байгаа. Тэгэхээр төрөөс хэрэгж байгаа одоо энэ эрүүл Монгол хүн хөдөлгөөн за тэгээ ерөнхийд хууль зүйн сайд, эрүүл мэндийн сайд одоо төрийн захиргааны энэ төрлөөр чиг үүрэг гүйцэтгэж байгаа одоо төрийн захиргааны байгууллага санаачлаад энэ хард амхны асуудлыг бас эмчлэх, тусламж үйлчилгээг өргөдгөх асуудал дээр бас анхаарлаа хандаж явж байгаа шүү дээ зүйлүүд. Тийм байна. Тэгж анзаарч байна. Өөрөө энэ нөгөө нэг нийгэмд болохоор хүмүүс олонний танил буюу боломжтой айлын хүмүүсд их өртөдөг гэж байгаа боловч өгөөлтэй энэ бол нөгөө талаас нь харахад ч гэсэн бас гэр оронд хэтэрхий хайрхалтай айл одоо хүүхд бол гэр орондоо байх арга байхгүй учраас өсвөр хүүхдүүд гэрээсээ дайчдаг. За тэгэл ганц нэг өдөр PC тоглоомд хондог. Ганц нэг хоног найзахаараа хонжээд ингээд 2-оос 3, 4-өөс 5 хоног гэртээ очихдох болохоор айгаал ингээд нөгөө орч бодвол их сонгож эхэлдэг. Тэгэхэд одоо нөгөө хэрэглээтэй нөхдүүтэй тэр таарахад чихэн золиос л болчих юм л та. Учраа мэддэггүй. Тэгэхдээ хоёрт нөгөө нэг үнцэн сүрэн буцаад архи руу гарах нөгөө архины хэрэглээтэй буюу энэ алкогол хэрэглээд дэргэц ингээд мансурж авах үед ихэвчлэн энийг сорж үтсэн, тарьж үтсэн, татаж үтсэн тий. Үнцэн сүрэн бас л архи бат. Тоглоом муу ялгаагүй. Ингээд тоглоё тэгээ сууй хэдэн цагаар хэдэн саяар сууй гэсэрнэ. Бас нэг 100 г татцсан байх жишээ нэм нийлээ зориг орсон шийдвэр гаргах боломжтой. Ингээд үнцэн сүрэн архи баддаг. Эндээс улбалж донтолтын бас бус төрлүүд гараад байна уу би анзаардаг. Тэгэхээр ер нь бол энэ нэгдсэн үндэсний байгууллагын төрөлсөн байгууллагууд гэж байгаа. Хард амх, мансууруулга үз, гэмт хэрэгтэй тэмцэх алба, дэлхийн эрүүл мэндийн байгууллага, ЮНЕСКО гэдэг төрөлсөн байгууллагууд байдаг. За эдгээр байгууллага хамтраад одоо энэ бодисын хэрэглээний энгээс урьдчилан сэргийлэх олон улсын стандартыг боловсруулж гишүүн орнуудад хөргүүлсэн байдаг. За энэ стандартад ямар төрлийн арга хэмжээг яаж зохицуулах, зохион байгуулж явах хэрэгтэй гэдгийг наривчилсан тусгаж заасан. Энэ ер нь бол нийгмийн эрүүл мэндийн талаар төрөөс баримтлах бодлоготойгоо уялдуулж аль улс орон
энэ урьдчилан сэргийлэх үйл ажиллагааг зохион байгуулах учиртай. Улс даяар. Тэ улс даяар. За тэгэхээр урьдчилан сэргийлэх ажил гэдэг бол нас биеийн төрсөн энэ баба муухай гэж ярихтай бол биш. Нөгөө сургууль цэцэрлэгийн орчинд сургуулийн өмнөх боловсруулалтаас эхлээд бүр цэцэрлэгээс эхэлж. Яг үнэ. Тэнд одоо зөв байх, зөв дадал суух, өөрийгөө илэрхийлэх, зөв сонголт хийх, сэтгэл гутралыг даван туулах гэдэг энэ сэтгэл зүйтэй холбоотой хүний амьдралын одоо дадал хөвчлөлтэй холбоотой бүх төрлийн боловсролыг сургуулийн өмнөх боловсролоор болгоно. Дараа нь тэгээд нөгөө ерөнхий боловсролын сургуулиар дамжаад танин мэдхүү одоо мэдээллийг өгөөд одоо их сургууль хүртэл сургууль түшгэлсэн дондох хэмжээний урьдчилан сэргийлэх хөтөлбөр гэж үүдэг. Тэгээд нөгөө өсвөр наснд ирсэн хойно яг нөгөө агуулгаар ийм төрлийн ийм хор хөнөөлтөй гэдгийг танин мэддэг. Яг үнэ. Ийм системтэйгээр л олгодог тийм одоо стандарт байдгийм байлээ. Би яг ер нь бол миний өөрчлөлт подкастын бас анхдагч зорилго санаа маань бол бас тийм л байт юм. Өсвөр насны хүүхдэд нөлөөлөх юмсан. Асуудал өрцөө одоо сая таны хэлсэн чинь асуудал өртөөд хүндрээд амсаад анхны холгаагаа хийцэн хутлаагаа ярьсан баг. Араас нь хөөцөлдөж бас хүнээ стресстүүл цаг нар хөрөнгө санхүү яригднаарт ингэж явахаар урьдчилан сэргийлэх. Бүр сургуулийн өмнөхөөс эхэлдэг байх нь шүү дээ. Тэгэхээр миний харин танаас яг асуучсан зүйл нь согтууруулах гундааны хэрэглээг бууруулах бодлого олон улсын чих хандлага Монгол улсад одоо ямар төвшөндөө яригдж явдаг вэ гэдгийг л асууж ирсэн. Энтэй бас холбоотой энтэй сая таны ярьж байгаа зүйл. За хоёр дахь ихээр архит дондох хэмжээний үйлчлэгээний олон улсын чих хандлага Монгол улсын үнэгийн тусламж үйлчлэгээний нөхцөл байдал хоорондоо хэр уялдаа холбоотой байдаг. За тэгэхээр ер нь бол энэ нэгэнт одоо өвчин гэж тодорхойлоод олон улсын өвчний ангилд бүртгэгдсэн учраас өвчтөе хүмүүст одоо ямар тусламж үйлчлэгээ шаардлагатай болох вэ гэхээр мэдээж эрүүл мэндийн тусламж үйлчлэгээ, нийгмийн хамгааллын тусламж үйлчлэгээ, зарим хүмүүст эрх зүйн тусламж үйлчлэгээ гэх мэтчлэн цогцоор нь шийдэх асуудалтай яригдана. Тэгэхээр дан ганц одоо нэг салбарын яам шийдэх асуудал биш энэ. Тийм. Бүх одоо төрийн оролцоотой бүх байгууллагууд оролцоод одоо түрүү ярьсан нийгмийн эрүүл мэндийн талаар төрөөс баримтлах бодлоготойгоо уялдуулаад өөрийн гэсэн одоо үндэсний онцлогтой хөрсөн тийм эмчилгээний удирдамж хөтөлбөрийг боловсруулж гаргаж ирдэг. За өнөөдөр үйлчилж байгаа тогтолцоо бол нэг төрийн одоо эрүүл мэндийн даатгалаар хордлого шаардлагын одоо нэг тусламж үйлчлэгийг 862 мянга гэж сонссон байна. 862 мянган төгрөгийн өртөгчингээр хордлого тайлах эмчилгээг одоо манай энэ эрүүл мэндийн харьяа, яамны харьяа, сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төв, нийслэлийн эрүүл мэндийн газрын харьяа, адиктологийн төв, за аймаг дүүргүүдэд одоо нарколог, сэтгцэн наркологийн кабинет гэж байна. Тэгэхээр энэ байгууллагууд эмнэлгийн тусламж үйлчлэг үзүүлж байгаа. За тэрнээс гадна гол нөгөө эмчилгээ маань одоо сэтгэл засал тань мэдгүй тэр нийгмийн амьдрал дасан зохицох өөрийгөө олж авах таних мэдэх тэнд суралцах тэр үйл эмчилгээний аргачлалууд хараахан тийм бүрдээг байна тийм таатай орчин. Тэгэхээр энийг хэрэгжүүлэхийн тулд одоо бид нар нэгдсэн нэг бодлоготой нэг удирдамжтай явах зайлшгүй шаардлагатай гэж үзээд одоо эрүүл Монгол үндэсний хөдөлгөөнөөс энэ сэтгцийн сэргээн засах тусламж үйлчлэгээ үзүүлэх төвийг ажиллуулж байгаа. Та бүхэн одоо энэ одоо үйл ажиллагаа явуулж байгаа төвийнхаа үйл ажиллагааны одоо хүрээг томсгох бас энэ гадна дотны туршлагыг шинжээхийн тулд бусад гадна дотны оронтой харилцаа үүсгэж үзвөө, тэднийг урьж үзвөө, өөртөө айлчилж туршаа судалвөө. Үзэлгүй яах вэ? Бид тэгээ олон улсын одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллага, бусад нүүбийн төрөлцсөн байгууллагаас гарсан удирдамжийг судлах. За тэгээд Америк нэгдсэн улс, Европ, одоо Азийн өндөр хөгжилтэй улс орнуудын туршлагатай танилцах энэ ажлуудыг Япон улстай бол их ойрхон ажиллаж байна. Япон улсаас одоо эмч мэрэгчлэтнүүдийг урьж одоо өөрсдийн одоо эмч мэрэгчлэтнүүдийг чадваржуулах ажлыг зохион байгуулах. Монгол улсаас энэ салбарт ажиллаж байгаа мэрэгчлэтнүүдийг Япон улс руу туршлага судлуулахаар одоо илгээх ийм ажлууд бас хийж байгаа, явж байгаа. Яг үнэ. Зайлшгүй хэдий бид нэр ингээд Монголын хөрсөн дээр Монгол орчинд амьдарч байгаа энд идэж уух, энд хэрэглээтэй байгаа хүмүүсээ гэж энэ маягаар анзаараад байгаа боловч яг яалчгүй нөгөө төрүүлж алхаж байгаа гадны туршлагыг сайн чанаруудыг шингээх нь чухал та. Ялангуяа энэ бомдлын хэлбэрийн өртсөн хүмүүс бол асар бие үзэлтэй өндөр байдаг. Бие бол гэр оронтой хүн, бие орох оронтой хүн, унаа машинтай, ажил албанчилтай хүн. Гэхдээ намайг яагаад та нар ийм асуудалд орсон гэж яриад байгаа юм. Ингэж ярьсаар хагаад асуудал хөндрөөд төрөүний нөгөө баримтчилгаа албатан ингээд хүнд байдалд орсон байдаг. Ер нь бол энэ талын мэдээллийг түрүүн би яриандаа дурдсан шиг өгөх, болгох, мессеж өгөх боломжтой газрууд Улаанбаатарын хэмжээнд байдгийм байна. Бас төрийн бодлогын бүхэл шатан дээр энэ талын одоо мэрэгчлэгүүд төр байдгийм байл. Энийг ч мэддэггүй юм байна.
зөвхөн нөгөө хошин шог дээр гардаг шиг эрэгтэйчүүд бол ирүүжүүлэх байр юу вэ? Нэг ийм хэдэн газар байна. За эмэгтэйчүүд бол асар сайхан юм боломжтой газрууд байдаг. Бид бол ер нь хаягдцсан. Хэдэн заас олвол гэртээ автаа амьдрын хэдэн заас бол хөөгдөд гардаг. Хөөгдөө гарахаараа нөгөөхөө ус тайвширдаг. Ингээд нөгөө нэг ийм үйлчлэгээ авахаа мэдэхгүй, бусдаа энэ үзэл бодлын зүйлээ эрүүлэр хуваалцах боломжтой шүү гэдэг арга замаа бас мэдэхгүй. Зөвхөн архитаж мансуурж ингэж л энэ уур гомдлоо тайлна гэдэг яг харагдах байдал ер нь эрэгтэйчүүд нийлүүлэх нь илүү өртөд байна л гэж би хараад байна л да. Тийм. Тэгэхээр ер нь бол зүгээр миний ажиглаж байгаагаар бол одоо өөрт хэрэгтэй эрүүл мэндтэй холбоотой асуудал шүү дээ. Мэдээл тань мэдхийн үн телевиз радио хэвлэл мэдээлэлээр явах сонирхож үзэхгүй шүү дээ. Зургтын суух шууд сольж шүү дээ. Тэнд одоо нэг хоёр нөхөр одоо хоорондоо зөрчилдсөн асуудлыг одоо тэр нэг ус төр мөргээд тэрлүүл одоо бид нар юм хитих анхаарад за бид одоо өөрөө миний эрүүл мэндэд хэрэгтэй асуудал одоо мэдээлэл зургатаар одоо хэвлэл мэдээллээр одоо нийтийн сүлжээгээр хэмжүүл тэрийг нэг хальтгүүлгээ хардаг ч юм уу. За энэ надад хамаагүй гэдэг ч юм уу. Зарим нэг хэсэг нь одоо юу гэдгийг одоо санал тавиад үзүүлдэг гэсэн ч үгүйсгэн. Тэг үгүйсгэн тийм. За нэг харин энэ нэг юм явж гэн энэ нэг юм хөрхөн ярилцлага явж гэн энд бас гарц гаргалгаа байгаа юм шиг энд мессеж хаягийг авъя энэ хүмүүстэй холбогдъё. За наад чи над юм хамаатай. Чи энэ намайг нэг юм хүмүүстэй төгчшээд байна уу юу? Ингэж бодоод байна уу гэдэг ингээд үгүйсгээд байдаг. Нөгөө бусад цагаа өөр нөгөө дими өөрт ач холбогдолгүй зүйл зарцуулаад байна гэж хэлж байгаа юм бах те. Ер нь бол үнэ эрэгтэй эмэгтэй альж тал дээр. За ер нь өсвөр насны хүүхдүүд бол энийг бүр илэрхийлэхдээ их дутмаг ах шиг байна. Ээж аавд илэрхийлж болохгүй, багшд хэлж болохгүй. За ялангуяа тэр нийгмийн ажилтнаас ялч тэр бол бүр хол баг. Тэгэхээр энийг найз нөхдөөрөө дамжуулж энд байдлаасаа гарыг энэ талаа зохицуулъя гэж яагаад бүр сэргээр илүү хэцүү тойроор орчод байгаа шиг байна. Тий. Тэгэхээр өөрөөр нэг урьдчилан сэргийлэх нэг механизм бол ерөөсөө хуулийн хөшүүргэн шүү дээ. Насанд хүрэх хүнд цогцруулахундаа одоо үйлчлэхгүй бол тэрийг л хуулиа дагж мөрддөг. Хэрвээ тэрийг зөрчих юм бол тэр тусгай зөвшөөрөл юу байдгийг тэрийг цуцралцдаг. За тэгээд бусад төрлийн бодисын асуудалтай бол бүр эрүүг хариуцлага хатуу шийтгэл ногдуулдаг. Эцэг их гэр бүлийн зүгээс одоо бол хүүхдүүдтэй тань мэдхүү мэдээлэл өгдөг, сургуулийн орчинд өгдөг. Тал талаасаа бид нэр урьдчилан сэргийлэх бодлогыг анхаарч явахгүй бол дан ганц одоо багш сургуулийн орчинд найдаад байж боломгүй зүйл. Иргэн бүрийн үүрэг болоод. Улс их орон ингээд хууль дүрмээ гараад баталгаажуулаад эрэг талаас нь ирээдүгөө аврья гэдэг ингээд үйлдэлүүд хийгээд байдаг. Нөгөө зочдууд бол орлогоо одоол насны хүрсэн өрөөгүй хамаагүй хүүхд таавна. Тэр хүүхдийн дотор архиа авч байгаа юм, ман сурж байгаа юм уу, мэдлэг мэдээл байхгүй. Ингээд тодорхой хэмжээнд гудам талбайд хэдлээ уулаа инглигээд одоо өөртөө шаардлагатай явах хүний эрх өөдөөс нь ярих гэдэг. Тэгэхээр энийг анханаас нь их зөв эрэг талаас нь танд болон танаа гэрүүл таны үр хөвгөд хэрэгтэй шүү гэдэг талаас нь сайн өгмөр хэмжиж санагдсан. Нэг хоёр удаагийн явуулт за энэ чинь олон удаагийн давталтай болоод хамааралтай одоо рефарв гэдэг төвшөнд ирчгээд тэгэл яг гэрүүл тагтан сохтуу байдал ингээл цан авир нэвтрээд ирэхээр ялчгүй хуулийн дагуу баримтлах байр тусгаарлах албат болж байгаа юм. Тэгэхээр тэнд очиод бөөн гомдлоочдөг. За нэг талдаа ястайг таны хэлж явах шиг зарим нэг нь ухаалаг арай сэргэн энэ талын мэдээллийг аваад засраад хань ижлээ хайрлын хамгаалын үр хөвгтөө нэрээ нэг хүний эцэг шиг байгээд гарч ирж байгаа тэсэргээр нөгөө нэг хэсэг бас их гомдол уур хяналтан өксөнзөн болж хувираа. Яас их барьдгийг, яас их цагддгийг дахиад уугаад хийдэг гэхэд ингээд л яваад байгаа нөгөө ирээдүйн мал нэлээд бүрхэх тал болж ийн гэсэн байдал харагдаад байгаа. Тийм. Тэгэхээр ер нь бол нэгэн тийм архины асуудал өөрөө хэн чадах, удирдах чадах болсон бол эмчилгээнд л явах хэрэгтэй шүү дээ. Эмчилгээ гэдэг аюу тийм хүн дээр тусгаад байдаг. Хэцүү юм шиг тийм. Тэгээд нэг муу нэр зөвч байгаа юм шиг. Нэг ийм тариатай холбоотой асуудлаар уламжилт эмчилгээ рүү явдаг. Нөгөө хуучин бид нар ч бас нэг олон жил нэг нийгэмд амьдралаа шүү дээ. Нэрээд болоос тэр нөгөө залхаан цэрлүүлдэг тэр уламжилт эмчилгээгээр төсөөлөд идэв юм шиг. Тийм шүү шүү дээ. Алрууд нь тарьж мараа нэг ойрлуулаад хүлдэг мөлдөг. Кино шиг тийм зүгээр ядах шиг байна манайха. Одоо бол өөр шүү дээ. Одоо бол эн чинь сэтгэл засал гэдэг чинь шал өөр. Тийм. Юу шүү дээ. Би одоо шашны талыг бол үгүйсгээд байгаа юм шиг. Ламдаараа очно, бөөдөрөө очно, тэр хүний сонголт зураачтай очно. Гэхдээ эдгээр боломжууд байна. Өөр тохирсон энэ хөтөлбөрөө сонгоод тэгээд энэ танах 21 хоног байна уу? 21 хоногийн сургалтанд хамрагдаад, за бусад үндэлбэргүй сургалтууд хамрагдаад ингээд зам байдлаацаад буцаад ирүүл нийгмийн харьцаанд орох боломжтой гээд ахт бас төөрөгдөөд ингээд хит их шашнаар явах. Аргаар орсон хүн л арга л да. Тий бас мөнгө санхүү цаг нараар нэлээ хохирдог. Ер нь эцсийн мөчид яг энэ альва донгийн ард талд бол асар том гар згаанд гэр бүл салалт.
гэр бүл салал дунд хүүхэд тохирчдөг. За яг дахиад амьдрал зохиож болно. Тэр хүн даваа ирж байна юмж байна. Гэхдээ энэ өмнөх донтолтын энэ өвчний байдлыг өөрөөсөө холдуулж чадахгүй тэгээд дахиад л асуудал үүснэ гэсэн үг. Тийм. Тэгэхээр ер нь бол одоо ингээ манай нийгмийн одоо нэг орхицсан нэг хэсэг биш үү? Одоо бидний хэлдэг нэг удамж талбад гарцсан. Энэ хүмүүс чинь эцгийнхээс төрөхтэй тийм байгаагүй шүү дээ. Нийтний адил нийгмийн нэг хэсгэл байсан. Ээж аав хүүхэд үүсгэж өөрийгөө хамгаалах механизм ажиллаж явсаар бол нэг өвчин хүндрэл тэнд орхигдол өөрийгөө л тийм байдалд оруулж чаддаг. Тэгэхээр тийм байдалд орохгүй тулд өөрөө орохоос өмнө багыг алц эдийн засаг санхүү би одоо эрүүл мэндийн хувьд багыг алдсан алдаагүй байгаа дээр л хүн одоо альва өвчин чинь одоо засвар сайжрал хурд авдаг үстэй хөнгөн дээрээ тэгж л ойлгох хэрэгтэй шүү дээ. Эмчилгээ гэхээр бие биений цаашлуулал ялангуяа ирч чи яадаг алдсан. Би одоо бид ч бас нэг нийгмийн нэгэд бас учраас анги хамт олон найз нөхдөдтэйгээ тэгээд уухай болцсон ингээ хэлэхээр нэг даапаалал одоо гадны улс орнуудад тэр тийм юус ажиглах баг хэсгээр бахархтай юм шүү. Тэнд ерөөсөө тэр уухгүй асуудал бол хувийн сонголт шүү дээ тэр чинь. За хоёр дугаарыг ууж ид хэрглэжсэн ч гэсэн одоо төмөндөө бол ганц зөрх хоёр ажилд орё гэдэг нэг 2 3-тай анкет зэрэгцүүлээд өгөхөд 5 тэр илүү сонголт нэрт юм шүү. Энэ хүн өөрийгөө өөрчилсөн юм байна. Даван туулсан хүн байна. Тэгэхээр энэ хүн бол цаг барих хариуцлагын хувьд бол илүү ач холбогдолтой байх магадaltaй гэдэг компани 5 тэр сонголтод явах магадaltaй гэдэг юм шүү дээ. Одоо хуулийн одоо хөшүүрэгт оруулсан байгаа шүү дээ. Албадын сургалт гэж байгаа шүү дээ одоо. Тийм ээ. Ирэх хязгаарлаад гэрээ хорионд ороод тэр эмчилгээний газар руу явдаг тийм одоо манайхаар зорчих ирэх хязгаарласан ял гэж байгаа шүү дээ. Тэр хооронд 90 хоног одоо жишээл харт аймаг маань сурвалж хэрэгэлдэг бол тэр нөхөр тэр замаар л эмчилгээнд явах нь өөр одоо маршрут байхгүй. Өөр дүүрэг хороол руу байхгүй. Асуудалтай бол тэр хүн тэр төрлийн тусламж үйлчлэгэнд амрагддаг. Ийм байгаа ш. Тэгэхээр төрөөс хүртэл тэрийг чинь хуулиар зохицуулаад зохицуулдаг. Яагаад тэр хүмүүсийн эрхийг хязгаарлаад байна гэхээр тэр хүн өөрийнхөө эрүүл мэнд амнаас цаашлаад бусдын одоо эрхчлөө амнаас нь одоо эрсдэл учруулах эрсдэлтэй учраас тэр хүмүүсийн ямар ч ардчилсан тогтолцоо улс орнд албалагын чанартай эмчилгээ байж л байгаа. Тэгэхээр энэ манайхан нэг угуучны социалист коммунист олон байсан гэдгээр харж болохгүй байна. Харьцангуй одоо манайх сүүлийн үед харин хүний эрх яриад албадан эдэр нь бол багассан. Харин ч үнд төлбөргүй одоо төвөөд сэтгэл зүйчэд хандан сэтгэл зүйчтэй архитаар донтлын тал байр нэхэр асар их үнэтэй хүн байдаг юм шиг байлээ. Хэдэн сая төгрөг юм шиг байлээ. Хэдэн цагийн ч олддоггүй юм шиг байлээ гэдэг амд амьдсан дандаа юм яриагаар ярьж бодж явчихдаг. Тэгэд эргэжтэйчүүд зориулагдсан сайхан сургалтууд, семинарууд, тэмцээн уралдаанууд, тоглолтууд зөндөө байдаг юм байна. Иргэн хүн одоо та арх удаг баба хувцастай, муухай хувцастай, ой хувцастай гэхгүйгээр иргэн хүн ч гэсэн иргэний үнэлгээ үзүүлээд регистрээ тэмдэглүүлээд тэр хууль зүйн яамны янз бүрийн хийлцүүлэгт оролцох. Төрийн ордонд орж дуу хоолойгоо хүргэх бүр тийм ингээд бүхэл яамдын яриа хилцээд ороод явах, санаа бодлоо тусгаад явах юм боломжтой юм байлээ шүү дээ. Би л иддэг уудаг одоо намайг хүн нийгэм битгэл гэрж тоохоо байсан ингээд бид дандаа өөрсдөө татдаг юм байна. Тэгээ яг энэ мэдээж учиргүй нөгөө нэг хүсээд архичин хүсээд донтогч болчихж байгаа юм биш. Энэ нэг сэтгэл зүйн нэг жоох юм баланс алдагдаад энэ дээрээ л контролдож байгаа байд царай нэ уул нь олоод тайвширж байгаа. Тайвширж царайгаа хийж тайвширж архиа ууж байгаа. Энэ л үндсэндээ тоон ихтэй ингээд өөрөө эндээ хамааралтай болцох гэдэг мэдэхгүй байгаа. Ер нь бол энэ дондох эмгэгтэй хүмүүс гоё хичээл болж байгаа. Зүгээр энгийнээр хэлэхэд ер нь зүгээр өөрөө асуудлаа даван тулж чадахгүй тэр мансуурч одоо арх ууж 100 г-ийн ардл одоо бүх юмал мартах гэж л уур уцаараа давах гэж 100 татчих шүү дээ. 100 г өөрийгөө золиослоо хайртай бүх найз золиослоо. Тэгэхээр энэ зөв сонголт мөн үү? Биш шүү дээ. Харамсалтай байгаа. Тэгэл найз нөхдүүд нийлхээрэл уудаг энэ амьдралын буруу хөвшлүүд биш тогтцсон. 5 дахь өдөр болгон хамт олонноо нэг газар суух үений тэрийг сууж наргиж болно шүү дээ. Гэхдээ заавал тийм алкогол хэрэглэх шаардлага байхгүй. Тэр солонгос чинь удамжны хоол идээл сууж байгаа л ганц нэг сууж уудаг нуугаа салал тэр гэрлөө харьцаж байгаа. Манайх яадаг вөхөр хатуулга өндөрт шууд цагаан арих. Захиалганд яах гэж цагаан арих хатуулга өнөөх маань мүд задлж өгөхгүй нөө элэг маань зад дийлэхгүй. Үйлчлэгээ хурдан учраас огтох гэж шүү дээ. Цангуу хэмнэлттэй хурдан. Тэр энэ буруу сонголт дандаа л буруу сонголт хийж. Яг эсрэг талдаа нөгөө найзууд кофе ууя. Ганцаа төмөө хүрээдрээ. Сайхан билар зогсоод ингээд ярилцаад орой тарья гэд ингээд байж байгаа ш нөгөө найздар. Нөгөө талд бол 100 татья, сайхан үсрийя, бүжиглэе дуулъя гэдэг. Хөөг нь сонголт байгаа байхгүй. Сонголтоо хийж өөрөө тэн дээр очиж
асуудал өрчөөд л тэгэл дараа нөгөө нэг түрүүний ярьдаг шиг аргэр ах トゥ ингээл амрах садан олон хүний хамаарал дагуулж ирж байгаа. Тэгээ энэ дээр нөгөө нэг урд өмнөх бас өгшин настан үе удмаа хүртэл чирж ярина нэг аргач юм бас хэцүү тий. Тэгээ энэ бас ингээ хараад үзэхээр яг одоогийн залуучууд байна шүү дээ. Нэг 18-аас одоо 25 30 насны тэдний хооронд тийм байхгүй болсон байна. Тийм л. Тэд бол арай өөр болчихж байна. Дими зүйл цагаа өрөхгүй. Дими зүйл мөнгө өрөхгүй гэдэг юм шиг. Тэр нэг саяны хоёлагийн ярьдаг нэг шоуддаг барьдаг юу чинь тэгэл ер нь 40-с 35-аас дээш насны нөхдүүд их байна шүү дээ. Харагдаж байна. Яг хоёул эдийн ингээд нэвтрүүлгийн өндөр ингээд нас заагаад ирж манай уухийн ингээд яриад одоо үзэж байгаа сонсогч үзэгчд маань хөхрөлтгөл баг. Тэгээ ер нь бодит байлдар дээр нийгэмдэр харахад яг таны сая хэлдэг насны залуучууд харьцангуй гайгүй байна. Тэдэнд тэг нөгөө нэг цагаад үр дүнгөө үрж эдэж ууж ингэж барагдах цав алга. Тэрэнд орвол нэг хэлж гисэн сурыг юм мэдээ харъя. Аялж амжихгүй ч гэсэндээ интернетээр ороод энэний нэг сайн судлаад энэ улс орны тухай мэдээ гэж хичээж байна. За яг нөгөө өмнөх тасныхан маань болохоор зэрэг одоо хааштай хийж амжаагүй бүтгээ болсон гэж яа тийм үү одоо хийгээд бүтээгүй гэж шаналж уух гэдэг нөө шалтгаан шалтгаан бол юу эсийг мандах вэ? Ядж яхад манай бас чинь баяр ихтэй шүү дээ. Баяр их тэгээ баяр дундуур дандаа төрсөн өдөр ингээд янз бүрийн найрнууд замаа маягаар ороод ирдэг. Тэгэхээр энэ нөрөөс утгагүй. Хоёр тайрн уулна шил архиар та намайг шахахад уулна таныг одоо торох хуулийн гарсан баха. Санкц гарсан байсан. Хэрэгээ мэдэхгүй байгаас төдийлөө. Одоо та намайг дайлаад өнөөдөр шахаа заагаан 100 минь ингээд нэг стахан сайхан ажил бүтээлээгээд дайлахад тэнд гарах миний арын үр дагавар машин тэрний аваар осол гэр орны тэр эрүү цугаа юм зэгцгүй бэртэл гэмтэл асуудал та хамаарах юм л шүү дээ тий. Архиар дайснараа тэрийг мэдэхгүй байх шүү дээ. Ер нь ягаад төр одоо хуулиар зохицуулж өгч шүү дээ. Бүр арга ядаад дуусна. Зөвхөн тээврийн хэрэгсэл жолоож яваад амнаас эрүүл мэндээрээ хөрөөд бусдад одоо ямар нэгэн байдлаар хөрөлөчруулаад байгаа учраас хэрвээ одоо та бусдыг аргаар шахах юм бол тань хариуцлага хүлээлгэнэ гэдэг арга гац арга байна. Тийм шүү дээ. Тэгэхээр бол нэг амрын цутгаад байгаа юм байна. Тийм амрын цутгаад байгаа юм байна. Гэхдээ хажуугаар зүгээр өнгөрөв аврага өөрөө. Тэгээд ер нь бол нэрлэхгүй шүү дээ Монгол хүмүүс. Гэхдээ одоо гэртээ ингээд ахин согтуу тавихгүйгээр босоод ингээд юм мэдээж авчаад байхгүй. Өрөө хөхтэй эхнэрээ нүдэд авахгүй хэрнээ. Орон дээр хашгичаа твтээд идэв гэсэн нөхдөөд. Хос аваа дээр тийм аваа дээр танаахан хизээ юм байла. Манай танаа гэдэг ингээд нэг хүн амраад хүн ийм зүйл нөхдөөд байдаг та. Тэд нар ч гэсэндээ одоо яг ярил бас даршлаан зовоогч юм уу? Тийм үг хэлэхдээ тийм бас зүйл байдаг юм шиг байна шүү дээ. Тэгээд тэр хүн тухайн үед одоо агсан согтуу тавиад тийм авир аж гаргаж исэн ч гэсэн гаргаад ихнэр тухайн үед гомдол тавиад юм уу ингээд өргөлөж исэн бол дараа нь энгийн байдлаар ирүүл болчиход ажил төрлөө хийж исэн ч гэсэн дуудлагын дагуу хууль хэрэгжиж тэр хүнийг бас тодорхой хэмжээний хариуцлага тооцд юм биш шүү дээ. Тийм. Мэддэггүй юм бэл. Юу сонсоод гайхсан. Юу гэсэн тэгээд тэдэн сард болоод дууссан асууд тэдэн сарын дараа сөхөдөг ямар хүчтэй гэсэн тэр давтагдах ийм зан үйлийн эмгэг болсон. Тэгээд энэ өнөөдөр хашгирж тэндээс өвч олж нөгөөдөр юм шийдэх магадaltaй. Тэгээд тэрний дараа барьж аваад одоо гинт лөвчүүлэх магадaltaй учраас ийм зүйл ингэ яригддаг шүү дээ. Тэр ийм сонсч ирсэн би бас. Тэр яг түрүүн таны хэлдэг аргаа бараад байна уу гэдэг шиг аргуулсан орон маань бас энд юу өгч штэ. Тий. Тэгэхээр яг зөөр бас хитрхи тийм хатуу одоо бодлого явуулна гэдэг бас нэг талаас өрөөсгөл асуудал. Дэлхийн одоо бидний өмнө хөгжсөн улс орны туршлага харуулчлаа. 1920-ад оны үед нөгөө Америкийн нэгдсэн улс чинь үндсэн хуулинд өөрчлөлт оруулаад хуурай авал батлаад секторал гундаа үйлдвэрлэлийг бүрэн зогсоосон. Бүгдийн. За тэгээд үр дагавар нь яасан гэхээр архины үйлдвэрлэлийг хаага бооч байхгүй болгочих юм бол архиталт байхгүй болчихно гэж бодсон байна. Гэтэл хуурамчаар техникийн зорилттой спирт гэр аргаар гэрийн нөхцөлд мапис үжинд орж гисэн. Тэгээд тэр чанар бүх дөрвөн хяналтгүй болчихж шээ. Тэрийг хэрэгэлсэн одоо эргээд амь насаа хордож алдаж гисэн. Тэгээд энэ юу н боломжгүй зүйл юм байна. Төр хяналтандаа байлгаж тусгай зөвшөөрөл өгөөд савлгаанд нь хяналт тавиад хугацаанд цаг нараар хянаад борлуулах үйлчлэгэнд нь хяналт тавих хэрэгтэй юм байна гэд уян хатхан бодлого гарч ирсэн байдаг. Манад өнөөдөр яг л тэр иргэд бол өсөмжлээд байгаа зүйл нь тийм ба шүү дээ. Энэ архины дэлгүүрүүдийг хаалгаад өгөөч л гэдэг. Тэг яг хаа тусгаалсан одоо цэгүүдээр худалдаалах тийм юм руу бол орох хэрэгтэй юм байл л тийм. Ер нь нэгэн донтсон болол одоо энэ цаашдаа ингээ гүнзгэрээ явчих тийм үү? Эсвэл энд бас одоо түрүүн яриана дурдсанчлаг яг бүр идэх боломжтой юу эсвэл арай багасгах боломжтой юу? Нэгэн тархин донд хөвчтэй болсон бол цэг тавих хэрэгтэй. Тааруулж тохируулна гэсэн ойлголт тэр хүний хувьд байхгүй болсон. Шийдвэр гаргах нь. Тэ шийдвэр гаргах.
насан туршдаа л одоо согтуур болгондоо спирт агуулсан зүйл хэрэглэхгүйгээр амьдрах тэнд суулцах хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Тааруулж хэрэглэнэг бол дахилт өвчин сэдэр. Тэгээд анханасаа тааруулж ирээгүй юм чи. Тий, одоо ингээд 5 жил дуугаагүй байжгаад за одоо би нэг 5 жил уугаа юм чинь гайгүй гэд өөр дээрээ дуршилт хийгээд тодорхой хугацааны дараа 35 жилийн өмнөх байдал руу эргээд орсон. Маш олон тийм кейс тохиолдод биш тийм юм л. Тэгэхээр энэ бол 5 жилч байна уу, 10 жилч байна уу, 20 жилч байна уу гамаа алдчих юм бол өвчин сэдрэн л гэсэн үг. Ер нь одоо энэ сэтгэл зүйн эмчилгээ та бидний маань ороод байгаа сургалт энэ зүйл бол тэр одоо сэтгэл зүйн эмоц зүйлийг хэвийн байдалд нь барьж унтаа байдалд докторзуулж барьж яах гэсэн үг юм ба шүү дээ. Яг үнэ. Гаднаас ирэх гинтийн одоо энэ цогцолтууд баярлах, хөөрөх, гомдох энэ эмоцууд дээр одоо өөрийгөө төлөв доктортой хяналтаа барьна гэсэн үг юм ба шүү. Жишээлбэл би нэг сая танаа наашаа гарах гэж байна. Манай ажил дээр нэг залуу орж ирсэн үйлчлүүлэг гэж. За. Мэдээж гэр бүлийн жижигхэн зөрчил ойлголцсон юм байдал та. Тэр хүн тэр төв байсан учраас нөгөө дэлгүүр л орж арих авахгүйгээр нөгөө асуудлаа шийдвэрлэх гэж мэрэгчлэнүүд төр хүрээд ирж байгаа байхгүй одоо сэтгэл зүйн шийдвэр гаргаж ирж. Шийдвэр гаргаад нөгөө эмч технологийн эмч дээр зөвлөгөө авъя гэд хүрээд ирж байгаа байхгүй. Тэгэхээр энэ ерөөсөө л ийм л орчин хэрэгтэй байна. Тэр хүн ч өөрөө нөгөө эрүүл орчин даван туулахын тулд энэ асуудлаа шийдэх. Хэрвээ ийм орчин байхгүй бол тэр хүн тэр уур одоо тэр одоо юундаа хөтлөгдөж явж байгаа л нэг тэгэл аваад уушд хэрэглэн шүү дээ. Тийм учраас нөгөө эрүүл сарвал байдлыг нь хадгалах тэр боломжийг л бид нар одоо бүрдүүлж өгөх шаардлагатай байна. Тийм байна. Энд ганц Монгол юунд Улаанбаатар биш аймаг цаашлаад сумдаж ч гэсэн шаардлагатай. Тийм. Үйлчлэг байхгүй. Зайлшгүй. Нөхөн байгаа учраас одоо яалчгүй нөгөө нэг хүн ч өөрөө ингэж бид нийгмээр ингэж хамтар авааршин тогч амьдарч байгаа учраас энэ сайн муу талаа хадгалах нь бол зайлшгүй. Харин энэ төвүүд ингэж бий болсноороо илүү хурдан хамгаалтанд өөрсдөө орох боломжтой. Нөгөө сая ярьсанчлан уудаг гэдэг найзуудаасаа хөндөөрхийн тулд эхний удаад бол хэцүү ялгүй яах вэ? Нөгөө уултаа эдэлтэй масуултаагаар асуудлыг шийдвэрлээд өөртөө хөнгөнгөд ойлгоцсон ингэж ирсэн хүн чинь тэр зүйлээс холдоход төдийлөн эхний удаад л амар юм биш. Тэгэхээр яг ингэ шийдвэр гаргаж эхлээд энэ төвүүдэд хандах нь хамгийн том ажил болж байна. Эхний удаад одоо өөрөө шийдвэр гаргаж ирнэ үү? Ар гэр нь хүсэл тавина уу? Найз нөхдөд нь тусалж авчирна уу те? Ямар нэгэн аргаар энэ төвд ирж үйлчлэгээ авах чухал. Монгол ирчүүд голчлон нөгөө ам дамжиж яриад байдаг. Тэр очсон гэсэн хотлоо юм билээ. Дахиад ууцсан гэн. Тэр очиж яваа замаасаа бас болтцсон гэсэн. Тэр чин тэдний нэг 21 хоногийн хичээл нэг 2-7 хоног явсан баха. Тэгээд буцаад яатсан байл шүү дээ. Явахгүй л ах шиг л ч юм уу. Тэр тал нь айгүй хурдан явчихдаг. Гэвч 21 хоногийн сургалтанд 14 хоног яваад 10 хоног яваад сайн үр дүнтэй явж байгаа цаана нь 10 20 мянга хэдэн зуун хүн байхад тэр гоё өөрчлөлтийг төдийлөн бахархаж биеиндээ саашааж ярьж чаддгүй. Алдаага хурдан яриад иддэг. Тэрэн дээр манайх айгүй хурдан CV дийдэг. Тийм. Тэгэхээр ер нь бол би түрүүн дахин хэлээд байгаа. Гам барих гэдгийг маш их хэлж байгаа. Тэгэхээр архинаас гарна гэж яриад идэг тийм. Ийм одоо зүйл байхгүй шүү дээ. Ордог гардаг бол одоо амар байна шүү дээ. Амар байна. Тэгэхээр яах вэ гэхээр нэгэн төвчтэй болцсон бол та тасн турштай гамаа сагаад амьдрах хэвээр. За тийхийн тулд яах вэ? Манайхан дийдэг шүү дээ. За тэр төрлийн эмчилгээ димий гардаг юм байлээ. Тэр нэг туршилт хийгээл тойроо яваад тийм. Очиж үзээчгүй гэж бас яриа яваад. Тийм. Яриад яваад. Тэгэхээр ер нь бол ямар эмчилгээний ямар стандарт ямар удирдамжтай газраас тусламж үйлчлэг авч ийн гэдгийг сонирхох хэрэгтэй. Дундх хэмгийг эмчилж байгаа нотлохын зорьсон эмчилгээний арга хэрэгжилж ийн үгүй гэдгийг харах хэрэгтэй. За магадгүй зарим хүний одоо зовлон дээр орлого олох гэсэн одоо тийм шунлын сэтэлтэй одоо хүмүүс юм уу байгуул байхыг үүсэхгүй байх. Тэгэхээр энэ харилцааг зохицуулт хэрэгтэй. Бид нэг улс учраас нэг удирдамжтай нэг хуультай амьдрах хэрэгтэй биз. Тэгэхгүй одоо ийм тариа уугаад одоо хэрэглээд нэг ийм одоо витамин одоо бэлтгэл уугаад арх ухаа болчдөг бол одоо төрлөختөн бүгд л арх ухаа болчих шүү дээ. Асуудал бол. Тэгэхээр яагаад энэ тийм боломж байхгүй вэ гэхээр ерөөсөө л доктортой үргэлжлэх цогц. Би тэг яг үнэ. Би нэг сургалтад хамрагч байхдаа энэ мэдээл авч ирсэн. Архины хамааралтай эрэгтэй эмэгтэй бүх насны хүмүүст туслах зорилготой Улаанбаатар хотод 40 гаруй төрийн мэс байгууллагууд идэг юм байна. 40 гаруй. За үйл ажиллагаа явуулдаг тогтмол 20 морь байдаг болоо да би дотроо боддог. За яг тэд өөрөөсөө хэмжээнд юм хийгээ явдаг л ах. Тэдэл нөгөө нэг далаацтай хийж бас нэгдэж чадахгүй юм л да.
тэр хүн хайл ясны хэсэг нь үзэж тараал одоо энэ хороолтны хэсэг нь үзэж тардаг ч юм уу төмөр замын тэндийн хэсэг нь хөрхий ингээд дор дороод үздэг юм шиг. Тэгэхдээ надад их таалагдаад байгаа нь эрүүл Монгол хүн үндэсний хөдөлгөөн гэдэг чинь эрүүл Монгол хүнийг л бид бий болгосноор энэ их орон яригдана. Энэ их орны үүсэл хөгжил яригдана. Миний үр үндэс, миний удам ухсаа яригдана. Эрүүл Монгол хүн гэдгээс маш их зүйл шалтгаална шүү дээ. Улс их орны хөгжил, эдийн засаг, эрүүл мэндийн бүхэл салбар. За тэгээд одоо их оронч үзэлтэй манай монголчууд л их орноо ярина, эр зэрэгээ ярина, хил армаа хамгаална. Ингээд ялгааг охтуудаа хамгаална, өмөөрөнтэй ингээд боловсрал яригдана. Тэгэхээр эрүүл Монгол хүн гэдэг энэ зүйл би маш урт удаан хугацааны үед яваасаа гэж эргэн үеийн дотроо бодож байгаа. Ер нь альва энэ донтолт болон энэ төрлийн хүмүүстэй ажиллаж байгаа саяын дурдсан төрийн бус болон бусад байгууллага бүх шатанда урт удаан хугацаанд гуйхгүй ингэж наалдаж хамтран ажилласнаар л үр дүн гардаг юм шиг санагддгийг. Үр дүн төдийлөн алган дээр тавих шиг тийм хурдан гардаг. Яг үнэ. Тэгээ хамтын ажиллагаа учраас гэр та бүхэн нөгөө хүн маань ажил хамт олон өвөө эмээ хот ураг хадангууд ингээд олон хүний оролцоогоор энэ нэлээд хугацааны үед удаан үргэлжлэх болов би хараад байдгийг. Энэ ер нь нийгэм хамт олонд дулуурсан тусламж үйлчлэг гэж нэрлэдэг л дээ. Өөрийнх нь нөгөө нэр том яа. Тийм. Тэгэхээр хүн өөрөө одоо ирэх хязгаарлаад одоо нэг 20-од тусгаарлаад энэ асуудал шийдэгдэхгүй нэлийн хүндрэлт нотолцсон. Тэгэхээр эн чинь нийгмийн амьдралд хүн өдөр тутам харилцаанд ордог учраас нийгмийн амьдралд дасна зохицохтол бидний суралцах тэр үйл явц процессыг л одоо сэргийн засах тусламж үйлчлэг гэж хэлээд байгаа. Тэгэхээр хүн өөрөө өдөр тутам одоо өөрийгөө одоо хянах үед өөрөө шалтгаалах нөгөө сая ярьсанчлан багаараа хамтаараа хөдлөх. Одоо миний хувьд ч гэсэндээ татгалзах гал ингээд анхын замыг сонгоо явж маш хэцүү байсан шүү дээ. Хизээ юм болцсон чи чон махнаас гараа юу Есүс болч лам болчтой чи. Тэргээл ингээд өдөх хоргоо хамгийн их ууж идэг найзууд цаашлуулах. Тэгээ хамт ажилласан хүмүүс даапаалах, доёолох, идэж уужсэн аяганд нууцаар юм хийх. Тэргээл ийм зүйлшүүд айгүйх тулгарч ийлаа шүү. Тэгээд би ч одоо өнөөдөр хүртэл 13 жил бас л их тэмцэлтэй шүү. Өдөр болгоны цаг тутмын тэмцэн шүү. Одоо ядаж би хоол ундан дээр хүртэл анхаардаг шүү. Халуун ногоотой хоол гатааж ихээр эсгэлэн арт тарах хэрэглэхгүй. Тэгээд ийм маягаар явдгийн. Тэг хүмүүс намайг зарим нөгөөдөж лээ. Энэ их маягтай ир юм байж тарахч уухгүй. Арч чийдэхгүй. Зүг байхгүй. Наа чин гам барьж байгаа шүү. Гам барьж байгаа гам барьж амьдарч шүү. Тэгээ энэ бол ганцооч өгөөрхөн дуулж уурсдаг байж маяглаад караокед дуудахлаар ирэхгүй юм. Билар тоглох ихээр ирэхгүй ингэ. Хүн болгонд би нөгөө нэг ийм асуудалтай байсан юм аа. Одоо ингэ энтэйгээ тэмцээд хичээгээд гам бариа явж байгаамаа гэж хэлэх хэцүү. Ойлгохгүй ихэнхдээ даапалн за ястаа нэг нилээд хугацааны дараа л нэг найз нөхөд гэр бүлийнхэн жоохон нааштай шүү. Бас хичээж байгаа манай энэ чинь бас хөрхөн хөгжилтэд идэж уусдаг гэсэн одоо ингэ сүүлийн хэдэн жил ууж идэхгүй бас яваа ингэ хандлага нь арай л жоохон нааштай. Тэгэхээр ер нь бол өвчин л өвчин. Энийг ялгах зааглах ямар ч шалтгаан байхгүй. Хавдрын уншаад сонслоо. Хавдраар уншлагдсан хүнийг бид нэр үе хаана гэж бүгд санаа тавьдаг ш тэр хүмүүс. Архин дунд өвчнөр өвч уншлагдлаа. Адилхан шүү дээ. Адилхан шүү дээ. Тэгэхээр яах вэ гэхээр тэр хүнд те бас яг л тэр төрөл тусламж төрийн одоо тусламж үйлчлэг эрүүл мэндийн тусал адилхан байх хэвээр. Төрөөс жоох хэрэгтэй, гэрээс жоох хэвээр, найз нөхдөс ч бас учиргууд эсэл дэмжихгүйц яаж нэг буруутгаад намайг нэг ёслоод байхгүй байх хэрэгтэй шүү дээ. Нийгмийн те хүрээлэн буй орчноос одоо маш их тийм тусламж дэмжлэг шаардлагатай болно шүү дээ. Том зургаар нь харуул Монгол улсын хэмжээнд арилтал өндөр байгаа байхгүй юу? Би өөрөө хэрэгэлдэг бас эргэлж байвд сэтгэл өвдөж явдаг байхгүй. Тийм учраас л би өнөөдөр энэ өөрчлөлт гэдэг подкастыг эхлүүлээд тэгээд энэ төрлийн зүйлийг ярьж явах юмсан багч гэсэн мессеж өгөх юмсан гэж хичээж явдیں۔ Зарим нэг хэсэг нь болж шүү найз амжилтсыг гоё яана л гэж. Зарим нэг хэсэг чи одоо эцсийн уснаа яриа зарлаалын тэнд ингээл явах юм гэхээ. Ичгүй шүү дээ одоо би. Ууж яхадаа ичээгүй хүн одоо эрүүл сарвал хүмүүс тусалж дэмжих гэхэд ингээд нэг жижигхэн өөрийн хэмжээнтэй зочид ураад ингээд зовлонгоо хуваалцаад явж байгаа нь миний хийж чадах л одоо үүрэг гэж ойлгож байгаа шүү дээ. Чи өөрийнхөө энэ өвчнийг даван туулж байгаа туршлагын устдад яагаад олцож болох вэ гэж. Тий. Зүгээр дундах юм. Гайхуулаад байгаа юм шүү дээ. Тий гайхуулаад байгаа. Надад мэдээж золиос гаргаж яах ах トゥ амрах садан миний хайртай гэр бүл байна. Миний хот ургууд байна. Хадам ээж их ингээд байхад би маш том золиос гаргаад өөрийгөө арх үзэн тухайга олон нийт зарлаа суугаад байгаа. Тий. Энэ боломж байгаа гэдгийг бусдад одоо учраа болохгүй архины асуудлаар шалж авч байгаа хүмүүст л энэ үзэл санаагаа л хүргэх гэж байгаа. Эн чинь ямар ч одоо улс орнд байдаг үзэгдэл. Би одоо 23 жилийн өмнө одоо Польш улсад яг дондох хэмжээний одоо зөвлөгч бэлтгэх сургалтанд сууж ирсэн. 23 жил. За тэнд одоо яг
хэвлэл мэдээллийн төвшөнд одоо донтох хэмжээний одоо мэдээлэл яаж хөрөх вэ? Янз бүрийн одоо багш нар хичээл орсон. За нэг 30 жил радиогоор зөвлөгөө өгч байгаа гэсэн багш хичээл орж ирсэн байна. Би өөрөө яг face to face буюу нүүр тулсан тийм ярилцлага зөвлөгөө өгч үзээгүй. Би ерөөсөө л миний FM-ээр 30 жил өөрийн сонсогчтой болцсон. Маш уултаа яриа. Өөрчлөлт ярина. Тэгээд яах вэ ийхүү гарц гаргалгаа гэрнэ. Боломж байна уу? Тий. Тэгэхээр тэр хүнд л одоо яг одоо санаанд орж иж тэр 23 жилийн өмнө тийм үнтэй би уулзчихсан байхгүй маань бид надад хичээл орж ирсэн. Орлох хийгээд байгаа бас нэг хүний арга шүү дээ хөрхий. Энд чи одоо нийгэмд одоо манлал болоо зөв тий. Энд чи хүмүүст одоо зөв үзэл санаа хүргээ явж байгаа юм уу байгаа юм. Боломжуудыг холбож өгөх гэдэг. Тий, холбож өгөх гэдэг. Гарц гаргалгаа байна шүү гэдгийг хэлэх гээд. Тий, бид одоо хамтын л шийдлээ шүү дээ. Тий. Зөвхөн төр зэгээ хардаг биш. Тий. Бас төрийн бос байгаадыг хардаг биш. Зөвхөн төрийн эмнэлгүүдийг хараад манай хүнийг ирүүл болгож өгсөнгүй. Манай хүнийг барьж орчоо тэгээ та нар сайжруулсангүй гэж хүнээ тэндээс өөрчлөлтийг нэгтгэв биш. Хүнээ өөрөө нь өөрчлөх хэрэгтэй. Ааха. Өөрөө өөрлөгөө харах маш нэг юм байна. Тэгээ энэ төвшөнд харин тэр хүнийг хөгжүүлэхэд энэ олон төрийн босууд одоо жишээл эрүүл Монгол хүн үндэсний хөдөлгөөнийхэн хамтраа танаа хүний тийм байдлаар туслах боломжтой гэсэн санааг л яваад байгаа шүү дээ. Би яг нэг подкаст хөтлөж байгаа юм уу ондгор нөхөр ийм хүмүүс байна гэж та нарыг холбож өгөх санаатай. Тэгэхээр асуудал өртөөд эд эрхнэрээ гэмтэх, амь насаа алдах, хэцүү газар очисон хойно нь хитгэхийн тухай ярих биш гэж түрүүн би ярианд дурцсныг л бодоод байгаа. Тийм. Тэгэхээр хүмүүс бол одоо нэг ямар нэгэн зочноор өргөдөд орохоор санхүү хөрөнгө мөнгө талаас энэ мөнгө төлбөртэй нэвтрүүлэх гэж хардаг болсон байна шүү дээ. Тийм шүү. Та бүгд надаас ганц төгрөг авахгүй манад ийм болон та ирээд энэ мэдээллийг нийтдээ тий энэ өөрсдөө үйл ажиллагааг таниулаад нийтэд хэрэгтэй мэдээлэлд амжуулаад гэдэг надыг өрсөн тий. Тэгэхээр заавал нийгмээрээ бусдыг одоо харлуулах юм бас нэг юм асуудал байна. Тэгэхээр мөнгөөр хийгдэг зүйл байна. Үнгүүгээр үн цэнтэй хийгдэг сайхан зүйлүүд дэлхийд Монгол зөндөө байна. Тэгээ би зөндөө таныг бас ингээд олон жилийн хүмүүс сэтгэл зүрхээ гаргаад бас цаг зав гаргаад ингээд үйлчлээд туслаад явдаг юм мэднэ. Тэгэхээр энэ яг үү одоо би ч өөр төр боддгийн урд насндаа ууж идээд болцсон юм болохоор айл насны үлийн өр гэдгийг те ингээд бусад үйлчлэх бусад хүмүүст урам зориг өгөх энэ мессеж өгснээр надад ч гэсэн эрүүл сарвал байдлаар хамгаалт болж өгдөг. Тэгээ би бас ингээд тань шиг юм хит хит хуурай ахтай эднэртэйгээ ингээд эрүүлэр харилцаа холбоо үүсгээд нэг кофе уугаал харахад сайхан болчихдээ шүү дээ. Түүнээс сууд очсон би тань дээр нэг арай үнэтэй гайгүй юм авч очиж би юм ярих гэж хичээн шүү дээ. Та ч одоо тэгээ миний юм ууцсан чи надаас ганц юм авч өгнө шүү дээ хариуд нь. Тий, ерөөсөө монголчуудын одоо хандлага тийм шүү дээ. Хариутай бол бариутай гэл. Хүний юм ууц юм чи та яа зүгээр. Тий. Тэгээ эрүүл амьдарч байгаа эр хүний ялгаа бол яах юм дуртай хоолой идчихэж байна. За тамхитгуул тамхи аваад атчихна. Хүссэн хувцас аваад өмснө. Хайртай хүмүүстэй хүссэн амтнаа аваад атчихна. Гэр орон өр ширгүү амар ам боллоо. Эцсийн мөчд битэрий ярилцаад байгаа эдгээр зүйлийн ард юу байна гэвэл эр амгалан бол гэр амгалан. Тэг гэр амгалан бол төр амгалан. Ер нь нэг тийм үг байдаг. Зүгээр л ингэ наад захын жишээ. Маргааш өглөө шаардахгүй босч ирнэ гэж хэлсэн. Яг үнэ. Тэг биеийн хувьд эрүүл те толгоо сэргэлэн. Тун хэтрүүлж утсан нөхдүүд маргааш нь те ёёто те биеийн зөөр шаналгаатай. Зарим юм мартан санана. За дээднээсээ болоод нэг гэр оронд нуур амьсгал өөр болно. Төлөвсөн ажлуудаа хоошоо тавина гэх. Өөр ширний асуудал яригдана. Олон хүмүүс ам гарцсан байдаг. Тийм чин бүтээж өгнө, ийм чин бүтээж өгнө. Миний тэрийг аваарай, энийг аваарай гэсэн байдаг. Би юу хийчихөө гэл те. Эрүүл болдог, буцаад нөгөө ярианда бантдаг. Зарим сэтгэл зүйн шаналлаа дарж ийлэхгүй дахиад уух тохиолдол. Тэрийг гаргаагаа мэдхгүйс дахин уултанд өртөөд энэ тэгэл эмгэг болж хувирчин. Тэгээ энэ чи яг нөгөө төрөөнийх шиг би гэрт ингээд ахуй арилтыг гээл дууж уурдаа наргиц ингээд тэгвэл миний өр хөвгт бэлтгэдэг л гэсэн. Үнгүүгээр сургалт явуулж байна. Үнгүүгээр сургалт явуулж байна. Яг л нөгөө эцэг их толно гээл яриад байдаг. Тэгсэн ирнэ бид нар хүүхдүүд яаж зөв ярьж гин үү? Юу дуулж бүжгэлж гин, юу хувцалж гин гэдэг чинь гэрийн хүмүүжил бол номер 1 болчихж байгаа. Тэгэхээр таны өнөөдөр бас миний урилгыг хүлээж авч ирсэнд бас баярлалаа. За би бол одоо гол нь танд туслах юм гарц гаргалгаа байдгийн шүү. Ийм боломжууд байдгийн шүү гэдгийг үзэгч сонсогчдоо хүрхийг хичээж байгаа. Тэгээд Түмбах манаас одоо бас эрүүл Монгол хүн үндэсний хөтөлбөрийн талаар дахин нэг мэдээлэл өгөөд та бүхэнтэй ямар утсаар, ямар имэйлээр те, ямар маягаар холбогдож харилцаж болох вэ? Зөвхөн арх ярих биш. Түрүү ярьсанчлан те, тоглоомын дон, компьютерийн дон за ганцаардах ч юм байна шүү дээ. Нэг сайхан ярилцмаар шүү дээ. Уухгүйгээр яах вэ? Цайгаа уугаад, кофегаа уугаад нэг жоохон салаат тавьчаад нэг өдөр тантай ингээд танаа энэ зургалтын дээр төв дээр
өнгөрөөчих боломж байна уу? Өнөөдөр үнэхээр би нөхөртөөгөө асуудалтай хэцүү байна. За би их нартайгаа ингэж байна. За хадам аавч өрөв би тэрийг үнэхээр ойлгохгүй амьдрал руу хитэх орж ирээд байна. Танаа энэ гар урлалыг чимийг хийгээд нэг хоёрлаа хийгээд өнөөдөр танаа дээр өнчиж. Танаа төгөлдөр хоорысын тоглоод нэг гитарисын тоглоод танаад хитэн цаг байж болох уу? Чи яагаад бол очих газар байхгүй. Гандаа орно. Чангараасаа тойрлоо, мөрөглөө инглээ. Зам гарлаа сүм дээр очлоо. Дуртай дургуусаа лэлүү яамаа гээл. Тэгээ нэг бөө бараад нь сурхаачаа бараад нь ингээд хүн дээр очиод хүндээ юм ярахаар доош орчих гот. Миний нэг хувийн амьдрал задарчих гээд байдаг. Тэгэхээр танаа дээр хувийн мэдээллийн нууцлыг хадгалж чадж гин үү? Бас заавал иймгийг донтолт гихгүйгээр бусад төрлийн юм сэтгэл зүй хан мөрөгчж штэ. Хаалгас аваад гарчод очих газаргүй эмхтэй хэрэгтэй хүмүүс зөндөөл нүүр хөвгтөө дагуулсан ч дагуулаагүй. Тэгэхээр энэ тал дээр та хэд дээр очиод ирүүлээр цагийг ингээд даван туулах боломж бий юу? Хүн болгонд боломж. Тий. Тэр боломжийг одоо манай эрүүл Монгол үндэсний хөдөлгөөн сэтгцний эзрийн засагт өгч байна. За ямар төрлийн мэрэгжилтнүүд ажиллаж байна гэдэг асуудал байна тийм ээ. Тэгэхээр сэтгэц технологийн мэрэгсэн юмч, сэтгэл зүйч, нийгмийн ажилтан, йог бясалгалын багш, хөдөлмөр засалж, хөгжим засалж, урлагийн сэтгэл засалж гэсэн үг шүү дээ. Багаар тэнд ажиллаж тусламж үйлчлэх хүний хэрэгцээт бүх зүйл тийм байгаа. Тэгэхээр ерөөсөө энэ онцлогоо хийгдэн мэдээж эмч ажиллаж байгаа тийм ээ. Сэтгэц ажил технологийн эмч ямар одоо хүчин эмгэг байгааг одоо онцлох. За сэтгэл зүйчээр одоо асуудлыг шийдвэрлэх. За нийгмийн одоо ямар тулгымцсан асуудал нөхцөл байдлын нийгмийн ажилтнууд хийн. За бусад тэр хүнд шаардлагатай одоо тэр урлагийн сэтгэл заслын юу хэрэгтэй байна уу? Йог бясалгалын элементүүд хэрэгтэй байна уу? Тэр ажилбаруудад одоо хамруулах энэ цогцоор нь хийж байгаа ажил байгаа. Тэгэхээр хинч одоо бидний манай төвөр үйлчлүүлэх боломжтой. Энэ зүгээр байршлын хувьд хан улд үүрэгтэл байрлаж үйл ажиллагаа явуулж байгаа болохоос одоо Монгол улсын иргэн бүр одоо үрж үн төлбөргүйгээр эрүүл мэндийн даатгал шаардахгүйгээр харьяал хамаагүй. Нас хүйс хамаарахгүй одоо тэгээ цаг нараа авна гэдэг бас нэг юм бол тийм байхгүй. Шууд одоо манай төвийг зорж ирээд тусламж үйлчлэг авах. Ажлын өдрүүдэд ажлын цагаар хүрэлцэн ирээд юм боломж хүн болгонд нээлттэй байгаа. Одоо бол энэ хүүхдүүдэд дагуулаад эцгэгчүүд ирж байна те. Энэ манай зам төргийн өөрчлөлттэй нуурлаад байна. Ингээд энэ тоглоом хэтрүүлэн дэлгэцийн асуудал байна гэд маш олон хүмүүс ханддаг. Тэгэхээр хүмүүс одоо бид нар өөрийнхөө одоо боломжоор л тусламж үйлчлэг үзүүлж амралтын өдрүүдэд л амарч ийн гэсэн үг. Хагас өдөр бид нар нөгөө манай төр үйлчлүүлдэг хүмүүстэй бас нэг ажилтаа хүмүүс байгаа шүү дээ. Ажлын өдрөд амжиж ирж чадахгүй байгаа. Тэр хүмүүстэй бас боломж болоо хагас өдөр бас үд хаалгаа хийж байгаа. За. Тий амралтын хэдэн цаг яваа. Ер нь бол 13 цагаас 17 цагийн хооронд үдээс хойш тоо. Хагас өдөр. Хагас өдөр. Ажлын бус өдрүүдэр бол ажлын цагаар тий тогтмол цагт үйл ажиллагаа явуулж байна. Тэгээд 8008 0671 гээд манай ажлын утас байгаа. Энэ 8008 0671. Тий энэ дугаараар холбогдоод наривчилсан байршлаа залгаад наривчилсан мэдээллийг авах боломжтой. Яг үн саяын таны энэ мэдээлэл дотор бас үнэхээр бас хүүхдүүд маань хоригдож болохгүй. Бид нар бол одоо бас ингээд юунд баярлах уу, юунд гомдох уу, хаана өвдөж байна гэд бас юмаа хэлээд ингээд асуудлаа шийдвэрлэж чадна шүү дээ. Хүүхд хэцүү байхгүй. Яг одоо донтолтонд амрагдсан уу, хамрагдаагүй юу, энэ дэлгэцийн хамааралтай үгүй юу, орон зай мэдрэмж багасаад байна үгүй юу, аутизмын эмгэгтэй хүүхд юм уу, Дауны синдромтой хүүхд юм уу мэдэхгүй байгаа байхгүй. Би танаа төвөр нэг очиж нэг уулзаад гарч ирсэн найзтайгаа тантай дээр таараад харахад надад айгүй сайхан таалагдсан. Байршил сайхан, орчин сайтай, дотор догчил сайхан. Гэхдээ нэг тийм газар очиод хүн нэг хүнтэй нэг цаг кофе уугаад гарахад л сэтгэл хөнгөрөөл амар гоё тайвшраа гарсан би. Тэгэхээр чинь яг тийм л юм хүн мэдрээд байгаа, мэдрахийг хүсээд байгаа. Заавал энэ дондолт эмгэг гэдэг юм биш. Өглөө гараад үчийн бэр хүртэл мөнгө гал яриа явдаг. Тэр хооронд нь төгжрэн, стресс, ажил нь бүтэхгүй, бизнес наймаа зарагдах, орлоготой орлогогүй гарна. Тэгэл энэ дээр дахиад цаана юу ярьдаг яг л шалтгаан үүсэл нөгөө л ууж идэх. Нөгөө л буруу зүйл рүү донтох юм хэлбэр рүү хазаачаад байгаа байхгүй. Тэгэхээр ийм зүйл байна. Энд дээрээ нэг кофе уугаад ярилцаад гарах, нэг гитар тоглоод гарах те ингээд ийм эрүүл энгийн нийгмийн харьцаанд орж байгаа найзуудтай л орчноо бий болох гэдэг байхгүй. Хүрээлээ. Тийм. Нөгөө хүрээллийн найзуудаас холдох. Одоо тэн дээр л цензуур гаргах гэдэг шүү дээ. Шийдвэр гаргаж. Тэр боломж хүн болгонд байгаа. Тэгэхээр нийгмийн гарал үүсэл одоо эрхэлж байгаа ажил нас хүс хамаагүй шүү дээ.
Шашин шүтлэх хамаагүй. Нэгэн тал одоо юм өөрийгөө одоо сэтгэл зүйн асуудалтай, дутх эмгийн асуудалтай гэж үзэж байгаа бол хин ч ирээд тусламж үйлдэх авах боломжтой. Хувийн мэдээллийн нууцлал гарах боломжгүй. Тэн чинь дарга зэрэг цагдаа юмч. Янз бүрийн багш нөгөө хэцүү юмаа өрөөд шуудаасаа өрөө явж байгаа хүн ч ирэх боломжтой. Бүгдээрийн л адилхан тэгш. Хүн гэдэг утгаас. Хүний эрхийг хангана. Тэгээд ер нь бол энд нэг юм хэлэх хэрэгтэй. Ер нь бол энэ архин дундх өвчин байнууд бус төрлийн дундх юмыг даван туулна гэвэл ир зойрог одоо гайхуулаад байх асуудал биш байхгүй. Энэ зүгээр л нэг төрлийн өвчнөөс салж байгаа асуудал. Би одоо жишээлбэл ковидын халдвар авчаал би эдгэрчлээ гээл эпирт суучаал одоо яриад гайхуулаад байгаа гайхуулах зүйл биш. Тэгэхээр яг төрлийн өвчнөд адилхан л нэг төрлийн эмгэг байхгүй. Засвар сайжрлийн байдал нь өөрөөс нь хамааралтай гэдгийг ойлгох хэрэгтэй. Одоо тэр төвд авчираа даатахад яг гарах уу? Эмчилгээний үр дүн хэдүү гэл тулан шаардаад байдаг. Тоо асуугаад. Тэгэхээр ер нь бол энэ өвчнийг даван туулах өөрөөс тийм ээ маш их зүйл шалтгаалтай. Чин хүсэл хэрэгтэй. Гэхдээ 20 залуу ирэхэд хоёр нь одоо өөрчлөлт юу болоор их юм шүү дээ. Бусад 18 баг үгүйсгэлтэй юм шүү дээ. Би бол энэ төрлийн биш байна. Би бол ажгүй байна гэл жоох ингээл сэргэлт авахд л өөрчлөлт хийх мэй гэт. Миний хараад байгаагаар одоо эрүүл Монгол хүн үндэсний хөдөлгөөн маань ерөнхийлөгчийн санаачлахаар. Тий, ерөнхий Монгол улсын төрийн иргэний санаачлал. Тэгэхээр би энэ альва улс орны ерөнхийлөгч тэргүй хатагтаа нарын энэ санаачилсан эдгээр зүйлсүүд бол нэлээд далаацтайсан явж чаддаг болов гэж боддог. Хоёрт нэлээд үр дүнгээ өгөх магадaltaй байхаа л гэж хардаг би. Одоо тэр бомодыг бас ерөнхийлөгчийн санаачлахаар явж илээ. Тэр бомод хүнсний хөвсгөлийг хүнсний хөвсгөл цагаан алт өдргээл энэ би сая одоо энэ 4 сард үнсэн дээр нөгөө дэлхийн нийт аутизмыг таниулах өдөр одоо энэ сар дуусч байгаа. Тэгээ миний том охин чинь бас аутизм шийд тэмдэгтэй. Тэгээ би өмнөх 2 зочноо тийм 2 төрлийн зочин ураад өмнө энэ сар маань би тийм мэгээр явсан. Тэгэхээр жишээлбэл Туркийн тэргүй хатагтай ихэд тэр аутизм зориулсан хүүхдүүд зурс асар том кемп байгуулж өгсөн. Өвөл зөнгөө ажилтдаг. Амьд амьтдтай, устай, застай, морин ундаг, шуутай, арцдаг ингээд тэндээ байршлаад тусгаал тэр хүүхдүүд зориулж хөтөлбөр гаргаад ингээд эмчилгээний үр дүнгээ харж бүх талаас нь ажилтдаг. Яг үүнтэй адилхан ерөнхийлөгчийн санаалсан эрүүл Монгол хөдөлгөөний хүрээнд сэтгэл зүйч та бүхэн эрүүл мэндийн эмч тэгээд саяын тэр хөгжмийн хөдөлмөр заслын тэгээд нөхөр хадам аав ээж найзууд хүүхдүүд ингэж хамтаараа бахаараа ажиллаж ийж тэр хүнээ орч зуршлаас олдуулах эмгээс нь гарах юм боломжтой. Тэгэхээр энэ хүний л асуудал учраас энэ хүний асуудал гэж орхиж болохгүй. Тэгэх юм бол бид бас хайртай бүхнээс л холцсоор л байх бол. Тэг өнөөдөр миний бас урилгыг хүлээж авсан. Түн байхдаа дахин маш их баярлалаа. Тэгээ таныг бас боломжтой бол би энэ сарын дундуур руу сүүлээрөө та өөрөө ажлын зав хэр байна. Бас нэг ирж подкаст ярилцлагад маань дахин оролцоорой гэж уурах байна. Тэр талаар би юу ярихыг хүсэж байгааг бол давхар хамаарлын талаар ярилцах. За мөн өсвөр насны хүүхдүүдийн талаар голчлоо ярилцах гэж бодож байна л да. Донтол тэгэхээр голдоо бид нар насан туршийн талаар яриад байдаг. Тэгэхээр өсвөр насны хүүхдүүд маань энд хэр өртөөд байна. Тэгээд гэр бүлийн аав ээжнэр хань ижлүүд маань энэ төрлийн хүмүүстэй амьдрахад хэр хэцүү бэрхшээлүүдийг туулж иж энэ хүнтэйгээ хамт амьдрах боломжийг олж авч байна гэсэн ийм зүйлээр ярилцъя гэж бодож байна. Тэгээд та бас боломжтой бол энэ сард ажиллаа төлөвлөлөөд манай миний подкаст бас ирж оролцох хичээгээрэй гэж хүсэж байна. За тэгээд юуны дөрөвдөө урьж одоо подкаст оруулсан ганцуудаа баярлалаа. За тэгээд ер нь бол энэ архины асуудлаар, ман сурал гүйцийн асуудлаар, одоо мөрөөдөд тоглоомын асуудлаар, цахим дундалтын асуудлаар шанал зовж байгаа одоо бидний нэг хэсэг гэр бүлийн одоо Монгол улсын одоо хаа нэгэн газар амьдарч байгаа хүмүүс байвал манай төвд хандаж болно, тусламжийн гараа сунгах одоо бид нэр үд хаалга нээлттэй гэдгийг бас энэ ташрамд хэлмээр байна. Түрүүн би хэлсэндээ төлбөр одоо юу шаарддаг. Нэг зүйлийг тодруулж хэлэхэд хүмүүс утсаар хэвтийн эмчилүүлдэг эмнэлгүүл гэж асуудаг. Манайх бол өдрийн сэтгэл зүйн эмчилгээ явуулдаг газар гэдгийг онцгойлоо хэлээд ярилцлага амьдралаа. Ялангуяа нөгөө юу нөхөө хордлогот орсон, олон хоног орвоосон эцсэн л хүн байна л да голчлоо манай. Тэгээд хэвтийн эмчилэх эмчлэх маш цөөхөн байт юм байна. Наа зүгээр хувийн эмнэлгүү тийм хүн авъя гэхээр төдийлөн бас нөгөө таашээс тэр хаагдах тэгээд энэ хоол унднаас гарсан олон хоногийн хордлоготой учраас амь насан ажилттай учраас манай эмнэлэг авахгүй гээд хувийн эмнэлгүүд нилээ. Хэдийн хүний одоо мөнгө бодож оцсон бас хүнээ боддог юм байна. Хариуцлагыг бас үүрж амжихгүй гэх. Тэгэхээр манай төдийл яг энэ төрлийн эмнэлэг цөөхөн шүү дээ. Тэгэхээр хэвтэн эмчилэх эмнэлгийг асар их хайдаг юм гэл зовлон мэднэ. Ядаж өдрийн цагаар очиод ингээд сэтгэл зүйн болон чөлөө цагаа зөв өнгөрөх ийм сайхан төвтэй болж байна гэдэг чинь
давуу шүү дээ яг. Тэгээд эн чинь яваанда улс их орныхоо нийслэлээс гараад аймагуудаар очичоод эхэлсэн байна. Увс аймаг гэсэн тийм. Дараагийн ингээд аймаг сумдуудаар явах чинь би бас Томбахтай санал тавиад сумууд руу өдөр бас боломж байвал ганц нэг хүнтэй уулзах юмсан гэж бас яриад байгаа тийм. Ингээл ерөөсө танаас надаас шалтгаалаад ингээд бид нар бүгд ингээд бие бинийгээ ирүүлжүүлээд ирүүл сайхан нийгмийг бүтээх боломжтой. Тэгээд өнөөдрийн подкастыг сонсож байгаа, үзэж байгаа сонсогчд маань за бас ингээд би бас жоохон ууж идээд дурлаад байгаа юм байна. Жоохон ингээд ганцаараа таад байгаа юм хэтрүүлээд байгаа юм байна гэж бодож байгаа бол бидэнтэй уулзах бол боломжтой. Гарц гаргалгаа байгаа шүү. Та ганцаараа биш шүү те. Ингээд бас уцаар болон бичлэн уулзах бүрэн боломжтой. За Томбахыг хүрэлцэн ирсэн бол дахин баярлалаа. Танд ажлын амжилт хүсье. Аливаа зүйл эхлэхдээ бүгд тийм төгс сайн сайхан эхлэхгүй бас явцын дунд та нэг янз бүрээр ярина, мөнгө төгрөгтэй хутгаж ярина, улс нам төртэй холбож ярина. Гэвч юу ярих нь чухал биш. Бидний үндсэн зорилго бол бид бас тодорхой хэмжээнд энэ зүйлийг туулаад үтсэн. Ирчүүд учраас олон монгол аав нар, олон ээж нар те энэ элдвийн эмгэгт бити өртөөсэй гэж л хүмүүс зориулагдж явдаг. Тэгээ танд бас амжилт хүсье. Олон сайсан хүнд тус тиймээ үзүүлсэн. Тэр ажил чинь улам бас амжилттай өргөжин дэвжих болтугай гэж хүсье. За баярлалаа. За баярлалаа.